За одоо чийлвэл багтаа аавын эцгийн хайр үзээгүй ээж аав нь салцсан ч гэдэг юм уу, эсвэл тийм одоо аавын талаас ямар нэг асуудалтай хүмүүс болохоор ингээд маш шиг хүнийг хайдаг. А тэгээд нөгөө цаад одоо залуу уса маш их тийм хайр халамж, яг ингээд эцэг хүн охиноо хайрлаж байгаа юм шиг тийм хүсдэг. А тэгээд магадгүй өөрөөсөө бас тийм олон насаар ах хүнийг бас сонирхдаг, илүү нөгөө халамжлуулах сонирхолтой ч гэдэг юм уу. А хүүхэд насандаа гэрэн жоохон ядуу, тэгээл өөсөд цангажсэн дуртай юм авч идэж уу чатаагүй охтууд том болоод одоо залуучууд ч гэж магадгүй тий, том болонгоч жоохон тийм мөнгөтэй одоо тийм бүр илүү тийм нөгөө ид хөрөнгөнөөр толгуурсан тийм сонголт хийхтэй илүү одоо чухалд үздэг ч гэдэг юм уу. Ингээ ажиллаад тахт ер нь бол надад бол тий санагдаад өгдөө. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зариуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан. Дэлхий, байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хин ч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. За, сайн байна уу эрхэм хүндтэй сонсогчдоо. Манай дөлгөн подкастын маань ээлжид нэг шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ өнөөдрийн маань дугаарт та бидний сайн таних, сайн мэдих сэтгэл зүйч үйлст маань мэрэгчлэн оролцож оролцож байна. За, мөн бидний төчөөр оролцогчаар маань цацаагч маань оролцож байна. За, таашд энэ өдрийн мэндийг хүргэе. За. За. Баярлалаа. Сонсогчтой энэ өдрийн хүргэе. За, баярлалаа. Та хоёр сонссон подкастаа өөртөөх өмнөх подкастыг юу нэ? Сонссон. Тийм үү? Аа. Анзаарч сонсч амжааг юм уу? Та хоёр анзаарсны нэг юм ингээ би та хоёрыг танилцуулаад за, сайн уу гэнгүүт л араас нь хүмүүс үү гэж алгадчихлаа. Тэрийг сонссон уу? Аа, би сонсч амжааг болохоор хараагүй. Би тэрийг анзаараагүй юм шүү. Тийм байсан юм уу? Оо, ямар сайн юм. Баяр хүрээ. Шоу моо шиг. Нэг нэгээр нь танилцуулгаад араас нь хүмүүс үү гэж аа гоё шоу момтой байгаа байхгүй юу? Тийм үү. Би өмнө 2-3 сар гоё шүү. Тэгж гоё ихлүүлж байгаа байхгүй юу хүмүүстэй? Гоё тайзан дээр гамшиг тийм мэдрэмжийг ингээд өгч байгаа байхгүй юу? За. Өнөөдөр манай сонсож байгаа охтууд маань ерөөсө манай подкастыг сонсгоо орж ирсэн хүмүүс гарчигнаас шууд яг юугаа сонсгож байгаа мэдээл ороод ирчихэж байгаа тий. Тэгээ өнөөдрийн маань бидний ярилцах зүйл үлдээсээ бас асуухч байгаа. Бид нар хоорондоо бас ярилцах зүйл хамгийн чухал зүйл бол ганц бие болон залуу охтуудад зориулсан ирээдүйн ханаа хэрхэн яаж сонгох вэ? Дээрэс нь ер нь эрт гэрлэхэн зөв үү эсвэл нилээн бодож өөртөө хөгжиж боловсрсныхаа дараа гэрлэхэн зөв үү гэдэг талаар бид нар зөвхөн өөрсдийнхээ үзэл бодлыг хуваалцах юм. Мэргэжлийн зүгээс манай үйлст маань өөрийн мэргэжлийн талаас зөвлөгөө өгөх болно. Тэгэхээр үзэгч та бас хамтдаа бидэртэй адилхан бас бодоод өөрийнхөө бодсон санасан болгоно. Манай подкастын доор заавал сэтгэлээ үлдээгээрэй. За, яриандаа орцгоё. За, энэ үгийг сонсон ч амар хүн сонсож байна гайгүй юу? Нөгөө юм. Сэтгэн үү гайгүй. Тоолаад өнгөрсөн юм чинь гэдэг шиг. З
За, бүгдээрээ тэгвэл үйлстэйсээ төрүүлээд яг мэрэгшлийн талаас хүмүүс ер нь юу гэж зөвлөдөг юм болоо тий? А, бүр шууд мэрэгшлийн талаас ороод нэмэх гэж бодчих. А, за, за, тэгээ. Тий. Аха. Би хувьдаа би ч нөөрэ их оройтч хүмүүс болсон юм шүү дээ. Аха. Тэгээд миний мэдрэмж ямар байсан бэ гэдгийг эхлүүл бас сонирхолтой байх хэрэгтэй гэж бодчих. Тэгээд дараад яг талаас ямар вэ гэдгийг аа бас ярих хугасаа боломж гарна шүү дээ, тий. Тэгээд яруу зүгээр авах гэж бодчих. Аха. Ер нь гурлаа ярьсан ч бас болох юм байна л да тий. Гурлаа ярьлагаад яхад ямар байсан бэ? Ер нь яг тэдний наснтай хүнтэйс бол чинь тих байсан байж ёо гэж бодогцсож гэдэг юм. Тэгвэл яах юм бол? За тий. За тэгвэл насныхаа намбар, насныхаа дараалаар цацаа хийгээ. Оо, тий хамгийн өвчн юм уу? Үгүй ээ, амар гоё хэлж шүү дээ тий. Насны дараалаар гэ. Тэгээд би чинь болохоо бас оройд л орондоо. 28 таадаа хүнтэй суусан шүү дээ. 28 таа суугаал тэгээд ер нь найзлаа л нэг 3 4 сар болоод ч ерөнцлээл тэгээд хүүхд гараал ингээл амьдрал өрнө явцсан шүү дээ. Тэгэхээр ч одоо яг мэдрэмж ярих юм уу? Яг юугаар ярих вэ? Та нөхрөө яг сонгосон тий? Ганц би амьдралаас яагаад нөхрөө сонгосон? 3 сар болсон залууг яа нөхрөөрөө сонгосон? Яа, ер нь бол за ер нь бол гэдэг үг би ер нь хэлээд байгаа шүү ер нь зүйлтэй. Подкаст болгоон дээр. Юу яг тухайн үед болохоор энэ нөхөр урд нь таньдаг байсан юм. Аа. Тэгээд таньдаг байсан болохоор бүү нэлээд хэдэн жилийн өмнө таньдаг байсан болохоор буцаад эргээд уулзаад тэгээд найзлаад хэлэхэд бол нэг хөчргөө анх танилцсан хүмүүсийг бодход бол нэг тийм их цаг шаардаагүй. Аа, тэгээд дээрэс нь хоёрдугаарт яг тухайн үед яг хэрвээ яг миний азгүй таарал оо сайн хүнээ таниагүй найзлж байгаа жирэмслээ тэгээ шуу сууцсан байсан бол одоо нөгөө үн жоохон арай нэг жоохон цан харилцааны үед ямар нэгэн байдлаар асуудалтай хүнтэй сууцсан байсан бол үдээд би харамсаа суучсан суух байсан баг. Яа тэр яг над чиг ингэж алд одоо юу гэдэг юм эрсдэлтэй алхам идэх хүмүүс их зөндөө байгаа хаа. Одоо юу гэдэг жирэмслэнээрээ дамжуулаа шуу суух чи гэдэг юм уу? Эсвэл юу гэдэг ингээд нөгөө нэг за за одоо суухаас өөр аргагүй байх гэдэг байдалд ороо суусан ч гэдэг юм уу тий. Аа би болохоор яг тийм биш мөртлөө урд нь таньдаг байсан айгүй олон жил ингээд найзлсан хөрлөө явж исэн. Аа тэгээд нэг хэсэг хугацаанд 3 4 сар найзлсан. Тэгээд нөгөө жирэмсэлсэн. Тэгээд тухайн үед нөгөө миний эрүүл мэндийн байдлаас шалтгаалаад одоо зайлшгүй хүүхдээ гаргах хэрэгтэй байсан. Тэгээл ер нь бол хоёлаа анх найзлж эхлээл нэг хөчргүү айхтар суун байр ингээ яриагүй мөртлөө яг явчихын нь ингээл за хоёлаа ер нь дотор бол ингээд за энэ хүн дээр нь сууж бас болох юм байна гэд бодол орж ирж ийм жирэмсэн болсон байсан байхгүй юу. Аа. Тэгэл за одоостаа угаасаа эмчнэрийн зүгээс хүүхдээ ахуулж болохгүй угаасаа чи яг жирэмсэлсэн юм чинь гарахаас өөр арга авахгүй гэл нөгөө эмгтээчүүдийн төлөө өвчтэй байсан байхгүй юу тухай дэ. Тэгээд хүүхдээ тэгээд төрүүлэхээс өөр арга байдал орсон. Аа тэгээд ааз болоход мана нөхөр маань урд нь нөгөө таньдаг байсан учраас би нөгөө хүнээ аягүй сайн мэддэг. Ийм хүн бол өрөөдөө яг миний өмнө төшөг олно. Окей. За тэгвэл ингээд болж гинэ гэд. Тэгээ хоёул эхнийхээ хүүхдийг ингээд дэмсэн бас нэг мэдээд манаа нөхөр аягүй баяртай хүлээж авсан. Би болохоор аягүй эргэлцсэн яг тухайд яана ингээд 3 4 сар найдалж байтал ингээд дэмсэн бол хүнтэй сурч одоо зөө буруу юу гэд. Тэг яг тухайд бас азтай л юм байсан болоо да. Бас яг аз хэр бас аз гэж хэлгээд хэцүү ингээл тухайн үед чинь залуу багц чинь ингээд бас нэлээд нь сонголт гарч ирдээ шүү дээ. Тэгээд тухайн сонголтын дотроос би нэг урд нь таньдаг тэгээ энэ хүн ямар хүн бэ гэдгийг мэдчихсэн учраас би харилцааг цаашаа өргөжлүүлсэн. Учираас тодорхой хэмжээгээр итгэж найдаж исэн бахалта. Би бол тэгээс суусан. Тэгээг байсан бол хэрвээ нөгөө 2-3 сар алчаад бас сайн танихгүй өмнө нь огт таньдгүй өнтер байсан бол энэ шийдвэр гаргахад бас нэлээ хэцүү байх байсан бах тий өөр хүмүүс юм бол тий тэгээд би одоо ингээл найзнаасэр ингээл хүмүүстэй ингээл ярилцчихад жирэмсэлсэн тэгээд одоо шийдэл нөхрөөд нь тэгж ярьж байгаа байхгүй оо нэг хүүхэнтэй ингээд найзлаа явж исэн чинь жирэмсэлсэн тэгээд аргагүй суудсан тэгээд одоо хоёр хүүхэдтэй одоо үнэхээр одоо бүр ямар ч тийм амьдрах сонирхол алга салмаар байна
гэсэн нэг тийм хүмүүстэй би мэлээ таарчсан. А эмэгтэй хүмүүсийн зүгээс болохоор найз нар дунд маань ч байгаа. Юу нэм ийцэн жил жирэмсэлсэн байсан. Тэгээд одоо тэгээд суудсан. Тэгээ одоо хамгийн гол нь зарим үечийн бол аль хэдийн салцсан. Яг тэгэхээр нөгөө ямар ч тийм хайр сэтгэлийн холбоо үүсээгүй зүгээр ингээ харилцаад ингээ явж идэл жирэмсэлсэн. Тэгээл хүүхдээ гаргасан. Тэгээл нөгөө амьдрал нь эхэлж идэл дараас ахял дараагийн хүүхд нь ингээ гарцсан ингээ зогсгын аргагүй араараасаа ингээл юм нүргэлжлж ийтэл тэгээд амьдрал нүргэн явцсан. Тэгж яагаад явцын дунд ингээл үнхээр сэтгэл нь ингээд нэг л нөгөө үндэ нэг татагдахгүй ингээл нэг л биш болоод ингээл тэгээд шууд салах сонголтыг хийсэн. Тийм юм үү? Нилээн тарчсан. Аа. Үстэй. За үстэй. Тэгээ миний хувьд болохоор би бас яг адилхан. Бас 28 настай байсан. Тэг. Тэгээд бас их амархан битээр татмшаад тэгээд бас амархан хөгтдөө болсон. Тэгэхээр би бол өөрийгөө юу гэж бодсон бэ гэхээр арайхан эхлээд ширүүхэн ширүүхэн дайрдаг гэдэг л. Тэглээл гэж бодсон. Тэгээд бас ингээд аз гэхэд бас аз биш. Тухайн үед ингээд одоо яг миний мэрэгчлээс шалтгаалаад юм уу эсвэл одоо миний хоёр хүнээс шалтгаалаад юм уу гээд намайг сонирхдаг хүмүүс зөндөө байсан боловч би ингээд уулцсан ямар ч юм чинь нөгөө нэг бүр татны харилцаанд орох уу гээд ингээд уулзах боловч биднэрт бол нэлттэй байгаа шүү дээ. Тэгээд би ингээд хитүүнтэй ингээд уулзаж үүсвэн. Гэхдээ ерөөсөө л нэг биш, нэг л биш. Тэгээд нөгөө хүмүүс маань уулзъя, хаалгий, кана уулзъя гэж ингээдсээр үүсвэн. Хаалгий. Тэгээд тэгэхдээ өргүүлнэ. Тэгээд нэг л тэгээд явж байгаа л нөхөр маань гарч ирсэн. Тэр хүмүүс ерөөсөө сонин биш болсон. Шууд л тэр нөхөртэйгээ уулзсан тэр өдрөөсөө тэр хүмүүсийг ингээд нөгөө одоо байхгүй гэсэн гэж. Дилээдсэн байл. Тэгээд яг тэр болтол чинь болоод ингээд айгүйх нөгөө нийгмийн шахтанд ордог байлаа шүү дээ. Ингээл цагаан сараар хамаатан садантайгаа уулзах хэцүү, таньдаг хүмүүстэйгээ тааралдах хэцүү. Тэг юм болгоноос хоцорцсон юм шиг мэдрэмжийг ингээд эргэн тойронд байгаа хүмүүс маань өгдөг байсан. Тэгэл юу гэдгийг одоо ингээл чи хүнтэй суухгүй бол болохгүй, хүүхэд чинь оройтлоо гэл манайхан чи ихгүй амьдрал гоё ордог шүү дээ. Тэгэл нэг л их боловсралтай, нэг л их гоё хүн яваалах юм. Тэгэл ерөөсөө таалагдчих, таарч тохирох хүн таарлахгүй байноу гэл иймэрхүү шахаад их ордог байсан. Гисэн хэдий боловч би ч одоо бие одоо ингээд маш одоо нөхөртөө хадгалж явлаа. Тэгэл яг миний мөн байна гэж бодсон хүнтэйгээ таарсан. Тэгэл таньсан учраас ер нь бол би л өөрөө шавдуулдаг байсан. Нөхрийнхөө хүүхдтэй болъё. Одоо бушуу хүшиг хүүхдтэй болъё гэл ингээд шавдуулсаар агаад танилцсанаасаа хойш зургаан сарын дараа жирэмсэн болж исэн. Тэгээд хөөрхөнгөө илгээдэж авсан да. Тэгэхээр ингээ юу надаа сонсон ч надад л ингэж бодогдлоо. Тэгээ миний энэ ботсон гаргалгаа зөв үү буруу юу? За. Нөө наснаас бидний нөгөө нэг наснаас шалтгаалаад тохон хүнийг таних хугацаа бас их урт байх, богинохон байх энэ төр нь хамаарат амьд санагдлаа да. Жишээлбэл одоо 18-тай 20 настай охин байгаад нэг бандтай одоо танилцаад 20 настай залуутай танилцаад 3 сар, 6 сар болоод таньнаад тэгээд тэр хүнтэй суух шийдвэрийг гаргах нэг өөр. А бидрийн насан дээр ингээд одоо 20, 30, 30 төгсж байгаа хүмүүсийн нөгөө нэг хүнийг таних харах өнцгөн нь ч өөр. Тэгээд тийм учраас нөгөө нэг тэр хугацаа бол заавал одоо урт удаан байж хүнийг бүрэн танин ч гэдэг юм уу тийм юм байхгүйгээр бас богино хугацаанд яг өөрөө маш сайн боловсрч чадах юм бол хүний ас зөв сонгож чадах юм болоо гэж бодогдлоо. Яг энэ бодол надад бас орж ирчихсэн. Ингээд сууснихаа дараа мэдээж залуу хосодод ингээд янз бүрийн зөрчил гарч ирнэ. Тэгээд тэр зөрчил дээр ингээд дүгнэлт хийгээд үцхээр миний гаргаж байгаа хариу үйлдэл өмнө нь ингээд залуу байхдаа үргэжчээсэн одоо тэр үеийн хариу үйлдэл хоёр бүр ингээд эрс тэрс ялгаатай тийм байдал ажиглагдчихсэн. Тэгээд яг нөгөө нэг суугаад би чинь жирэмсэн байхдаа бит хоёрч одоо танилцаад жилийн дараа би юу гэж бодчихсэн бэ гэхээр бит хоёр яг нөгөө аав ээж хоёр дээр залгчаад иржсэн байхгүй юу. Тэгэл тэр үед юу гэж бодсон гэхээр би яг зөв насан дээр л хүнтэй суусан юм байна гэж бодсон. Түүнээс биш зөв хүнтэйгаа гэж бодог байхгүй юу. Би яг зөв насан дээр хүнтэй суусан юм байна
Тэг яг нөгөө амьдралын туршлагаасаа ч юм уу эсвэл яг тэр ингээд сэтгэл зүйн хувь бэлэн болсон байна гэдэг чинь ч жоохон хэлээ. Тэгэл асуудлыг яаж харах уу, ямар өнцгөөс одоо харах уу, яаж шийдвэрлэх үү гэдэг нь хайцангуу өөр болсон байдаг. Тэгэхээр нас бол маш чухал юм билээ. Цацагт юу гэж бодож байна юм бэ? Аа, миний хувьдлохоор би бас арай өөр өнцгөөс хараад байна л да. Яг нь тийм байж болно. Аа, гэхдээ бас нөгөө талаар нөгөө ер нь юм болгоом чинь заавал айлхан байх албагүй шүү дээ, тийм. Хүн бол а нөхцөл байдал өөр ахгүй. Одоо жишээлбэл бит хоёрын хувьд үйлс битэрийн даваад үзэхэр битэр бас харьцангуйгаар одоо бусад эмгтээчүүдийг отоход гэр бүлийн амьдралын талаар одоо дотоод сэтгэл зүйн талаар өөрснөө сонирхолтой нэг нь мэржлийн хүн, нөгөөх нь мэржлийн бус мөртлөө бас өөрөө сонирхоод их юм одоо юм судалж уншдаг, тэрийгээ бас тодорхой юм дээр амьдралдаа хэрэгжүүлэх гээд явдаг. Бас бас нөгөө энгийн эмгтээчүүдийг ботход арай нөгөө нүднийх нь одоо юу гэдэг хүнийг харах, эрэгтэй хүнийг харах байдал сонгох тал дээр арай өөр яж магадгүй. Тийм учраас тухайн үед сонгосон одоо нэг талаараа нөгөө хүмүүс нь бас арай гайгүй сайн хүмүүс байж таарч ингээд амьдсанайг болсон. Гэтэл жишээлбэл яг миний найз дунд бас нэг хүн байгаа байхгүй юу? Бара 40-дгөө хүнтэй суусан 37 найтай. Анхных нь нөхөр. Тэгэхэд тэр хүн одоо насных нь удаад хэлвэл нэлээд туршлагатай байр юм байгаа гэдэг. Бүр биднээс 10 жилийн дараа бара хүнтэй суусан байгаа байхгүй юу? Бид нар чи 27 найтай суусан гэхэд тэгтэл тэр хүн яасан бэ гэхээр тухайн үнийг яг тухайн үедээ нөгөө үнэн айгүй ингээл араас нь эргүүлээл ингээл нэг л халамжтай хайртай яг амьдрал цохоогоор нэг гэрт ороод ирсэн чинь нөгөө үн бүр найгүй аригчин байсан гэсэн мөн. Бүр ингээд архин донд цай архинаас гарч чадахгүй. Тэгээд сүулт нь салсан байхгүй юу? Хэдэн жил амьдраа салсан. Тэгэхээр нөгөө тэр бас яг насаар бас хязгаарлагдчихгүй. Тэгэхээр ингэж бас бодох юм болох юм байна те. Заавал насаар биш нөгөө юу? Хувь хүнийх нь өөрийнх нь хувь хүний хөгжил боёо. Сэтгэл зүйн төвшин, хувь хүний хувьд одоо хэр хөгжсөн б хэр одоо сэтгэл санааны хөвчүүд насны хөвд биш нөгөө амьдрсан он жилийн хөвд биш тийм үү да. Сэтгэл зүйн хөви хөвчлийн тухай л одоо харах юм биш тий. Тэр талаас нь тэгвэл бас болох юм тий. Тий аль аль нь болно. Ер нь одоо нэг нэг өгөөсөх шаардлагагүй насан байж гэн сэтгэл зүйн одоо тэр өсөлтөнд байж гэн тэгээ тэр хүний бас нөгөө яг энэ талбар дээр одоо олж авсан туршлага нь бас юу вэ гэдэг тий. Магадгүй нөгөө өмнөх ингээд үеэрхлүүд нь бүтлгүүдсэн байсан ч гэсэн тэрэн дээрээ суралцсан байж болно. Эсвэл тэрэн дээрээ сэтгэл шарах аваад ч юм уу тий. Бүр ингээд уналтанд орсон байж болно тий. Тэгээ тэр нөгөө унснаасаа болоод ямар ч харилцаа үүсэхгүй явсаар хагаад гинт нэрээ би чинь юу вэ хитэн настай вэ гэд ингээд хүнтэй суйдаа гэсэн чинь буруу сонголт хийсэн бас байж болох л байгаахгүй юу тий. Яг гоо өмнөх нөгөө нэг сонголтын дээрэ туршлага гутцсан тэр туршлагаасаа одоо алдаанаасаа туршлага өрмтлүүлээд дараагийн сонголтын дээрэ арай илүү анхаарна гэдэг чи одоо миний амьдрал дээр яг би болсон байгаа байхгүй. Яг бас одоо яг та хоёрын хэлдгээр би бол өөрөөсөө яг насны хувьд ч жоохон дээрэс нь өөрө хой хүний хувьд огт хөгжиж өсөөгүй эр хүн нөхрийг сонгох ямар ч мэдлэг боловсрал байхгүй зүгээр л ингээл жоохон бахта 10 жилээ төгсөөл хүнтэй суучихсан. Тэгээд энэ сонголт нь болохоор ингээд яг өөрөө маш ингээл яг сонгож Монгол ингэсэн баг огт байхгүй. Ийм байдлаар нөгөө нэг гэр бүлтэй болсон учраас тэгээд тэр маань ингээд явсаар гайцсан эцэс ингээд буруудаад, бүхэн асуудал болоод салаад, тэгээд тэрний дараа хүн яг туршлага хоримтлуулаад, одоо туршлага гэхин цаашаа энэ тэрний алдаагаасаа хумсарлаад, ингэж болтгүй юм байна. Хүний хайн гэдэг чинь ийм байх хэвээр юм байна. Хүний ихнэр гэдэг чинь ийм байх хэвээр юм байна. За тэгэхээр ирээдүйд би одоо хүнтэй найзсрал нөхөрлөвл суух хүнээ бол ингэж харах нь байна гэж шал өөр өнцгөөс хараад эхэлт юм байлээ. Тэгэхээр бас нөгөө алдаан дээрээсээ туршлагажаад бас дээрээс нь хой хүн нөөрэө бас хөгжчихөж хүнтэй суух нь хамгийн зөв сонголт юм байлээ шүү гэж бас хэлмээр байна. За одоо тэгвэл нөгөө ганц би хүмүүс маань за насны хувьд залуухан одоо тий янз янз настай сэтгэл зүйн хувьд янз янз байла. За тэд нар чинь ингээл ярьдаг штэ заавал өөр өөргөө авч явах чадвартай эсвэл одоо тий байртай машинтай одоо би нөө нийтлэг юм ойлголтыг ярьж байгаа шүү. За нийтлэг ойлголтыг. Ямар ч санхүүгийн чадвартай гэр бүл аваа явчих чадвартай тэгээд өөрөө борьсоортай одоо тийм эрх хүн л одоо хэрэгтэй энэ гэл хүмүүс ингээл нэг тийм юм цензурууд ингээл тавьчихдээ штэ. Та хоёр энэ цензурын хувьд юу гэж одддаг вэ? Яг энэ цензур амьдрал дээр чинкнээсээ хэрэгжиж гин үү? Эсвэл хүн цагаатлал өөр юм сонгоо явчихсан юм байна уу?
яг ингээд өөрийнхөө хань болох хүн дээр цензуур ер нь тавих шаардлагатай юу? Аа, цензуур байх хэрэгтэй гэж бодож байна. Мэдээж яг өөрийнхөө хүссэн шиг тэр хүнийг олно гэдэг бол хүмүүс ингээл өө ин наач мөрөөдөлч гэдэг юм уу, тиймэрхүү байдлаар ханддаг шүү дээ. Гэхдээ надад би юу одоо ерөөсө хүлийн зөвшөөрөхгүй вэ? Эсвэл юу надад сэтгэл ханамж өгөх вэ гэдгийг хүн бас мэдчих хэвэл байх л да. Гэхдээ тэр цензуурээ үнэхээр зөв үү, эсвэл буруу юу гэдэг ахаад нэг шүүлтүрээр оруулах хэвэл байх гэж бол надад санагддгийн. Тэгээ миний хувьд болохоор ингээд одоо 10 жил байх та ийм костюм бичээ хүмүсдэг, одоо эсвэл одоо эмсрачкын цамц хүмүсдэг, тэгхийтэл нэмдүүддэг тийм одоо тэр нь ямар мэдрэлтэй хонч хол биш тийм 10 жилийн одоо хүүхдтэйхээ мөрөөдөл байхгүй юу, одоо тийм л залуутай ингээд сумна гэж боддог байлаа. Тэгээд ингээд яг тийм залуу ингээд намайг хүнтэй үерхээгүй байхад ингээд эргүүлээд ингээд үерхий юм үерхийгээд ингээд явсан чинь нөгөөх нь маш хүн муутай хүн байж таараа. Тэгээд би бодохгүй юу, ийм хүмүүс чинь энэ ингээд энэ гой гялцал юмны цаана айгүй муухай юм байж болдгийм байх гингүүтээ тэр цензурээ ингээд байхгүй болгоцсон. Тэгээд тэрнээс хойш болохоор ингээд хит хитэн удаагийн үерхэл байсан. Гэхдээ яг нөхөр маань яг л миний тэр боддог байсан залуу байсан байхгүй юу. Тэгээд хүний яг тэр нэг далд ухамсарт байгаа зүйл бол хүн ингээд тэрийгээ үүсгэсэн ч гэсэн тэр нь бол байж л байдаг. Тэргээд тэр нь ямар нэг сонголт хийхэд нөлөөлтгөл юм байна да гэдэг зүйл би хамгийн анхаараад хөөх ямар гоё цагаан цамттай залуу вэ гэж бодож исэн багхгүй юу. Тэгэл би ингээд шууд ингээд нөх гоё инээсэн нүүр дүүрэн инээсэн залуу, тэгэл би ингээд хараад оо гэл шууд л дурлцсан. Ярээсээ бүр анхаараад дурлцсан, би тэрж олон нийтийн нөгөө нэг газар танилцсан багхгүй юу. Тэгэл би шууд дурлж исэн. Тэгэхэр хүний тэр нэг дотроо хүсээд байгаа зүйл бол зүгээр ор хоосонгүй зүйл байдаг юм байна гэдгийг тэндээс харж олж байгаа юм. Тэгээд яг хөө нөгөө сэтгэлдээ хувьд бас хөгжсөн арай дурчлагтай болсон энтер гэл өөр дээрээ бодож байгаа байхгүй. Тэгээд юу хийж хүлийн зөвшөөрөхгүй вэ гэдэг одоо надад тийм юу байдаг байсан. Би одоо эргэжтэй хүний юуг л хийж зөвшөөрөхгүй вэ? Эсвэл юуг нь би одоо харж суух вэ гэд. Миний тэгээд хоёр дахь хардаг зүйл бол халамжтай байх. Гурав дахь харсан зүйл маань болохоор миний хүсэл мөрөөдлийг дэмждэг, яг тэр юуг маань одоо ажил төрлийг маань дэмждэг тийм байхад ер нь бол ингээл болно гэж боддог байсан. Түүнээс биш хэдэн хүүхд гаргах дээр маргалдах ч юм уу те, эсвэл яаж амьдрах дээр ингээ маргахын тийм сонирн биш. Миний хүсэл мөрөөдлийг дэмждэг. Тэгээд дээрэс нь ингээ халамжтай тийм л байвал болоо. Тэгвэл юуг нь хизээч хүлэн зөвшөөрөхгүй вэ гэж бодсон. Тэрэн дээр болохоор мэдээж арх удаг байдлыг би хизээч хүлэн зөвшөөрөхгүй. Тэгээд дээрэс нь ийм одоо ингээд ийм хамаатан садандаа ч юм уу тий найз нөхөдтэй тийм илгэсэг бус хүнийг би хизээч хүлэн зөвшөөрөхгүй. Яагаад гэвэл тэр хүн ингээд маш тийм хуваагчжсэн, сэтгэл зүйн хувьд асар их гинтэлтэй. Би тэр хүний чинь засаа залруулж авч ингээд явах гэсээрэтэл одоо өөрийнхөө хамаг сайхан залуунаас нэ тэрэгээ ингээд өрн таран хийх шаардлага гарна гэдгийг мэддэг байсан учраас тий хамаатан сад та хамт олондоо найс нөхдөө айгуу тийм илгэсэг хүн байна. Илгэсэг биш байх юм бол би бас тэрийг хизээч хүлэн зөвшөөрөхгүй гэдэг ийм хоёр зүйл байдаг байсан. Бусд нь бол аянда болно, өөрсдөө хийж бүтээн гэсэн нэг тийм бодол. Тэгэл яг зүгээрэл харж одоо ерөнхийдөө аа болж байгаа гэл одоо сонгосон байгаад. За цэцэг чив. Яг би зүгээр өөрийнхөө хувьд ингээд ажиглахаар зарим хүмүүс маань юу яадаг ахал та. Яг цензуртэй байгаал та. Тэгээ ихэнхэн зүгээр яг ингээд ажиглаад тахаар хүүхэд насны одоо тэр сэтгэл зүйн хувьд авч үлдсэн гэмтэл гэдэг юм уу, одоо мэрлийн хэлээр нь одоо юу гэдэг юм. Тэр зүйлээсээ бас шалтгаалдаг юм шиг санагдаад байна. За одоо чийлэл багта аавын эцгийн хайр үзээгүй ээж аав нь салцсан ч гэдэг юм уу, эсвэл тийм одоо аавын талаас ямар нэг асуудалтай хүмүүс болохоор ингээд маш шиг хүнийг хайдаг. Тэгээд нөгөө цаад одоо залуу хүмүүс маш их тийм хайр халамж, яг ингээд эцэг хүн охиноо хайрлаж байгаа юм шиг тийм хүсдэг. Тэгээд магадгүй өөрөөсөө бас тийм олон насаар ах хүнийг бас сонирхдаг. Илүү нөгөө халамжлуулах сонирхолтой ч гэдэг юм уу. Хүүхэд насандаа гэрэн жоохон ядуу, тэгээд өөсөд цангаж исэн дуртай юм авч идэж уу чадаагүй. Ерөн жоохон тийм гачигталтай амьдарч исэн охтууд том болоод одоо залуучууд ч гэж магадгүй тий том болонгууд жоохон тийм мөнгөтэй
одоо тийм бүр илүү тийм нөгөө ид хөрөнгөнөөр толгуурсан тийм сонголт хийхдээ илүү одоо чухалд үздэг ч гэдэг юм уу. Ингээ ажиллаад байхад ер нь бол надад бол тий санагдаад байдیں۔ Аа би болохоор яг өөрөө ямар цензуур тавьчихсан бэ гэхээр би чинь нөгөө ерөөхдөө 10 жилээс эхлээл нөгөө түрүү одоо нөгөө хойцоо нэг сая хит хоногийн өмнө подкаст хийсэн шүү дээ. Тэрэн дээр ингээд нөгөө би ярьсан байхгүй юу? Би ингээ өөрөө айгүй тийм суул доороо хөөхдөөсөн 10 жил дахтаа яг 1-ээс 5 дахь анги хүртлээ. Тэгээ өөр хаан суул доороо байдлыг засахын тулд 6 дахь ангиасаа эхлээд өөр айгүй олон төрлийн дуулан сэгтэнд хамрагдаад өөрийгөө айгүй өөрчилж чадсан байхгүй юу? Тэгэхээр нөгөө өөрийгөө айгүй сайн мэддэг байсан учраас надаас илүү чадвартай өндөр түвшний одоо надаас л бүр айхтар авах биш мөртлөө ямар ч хэлсэн яг миний ингээд би өөр хаан чадварыг мэдчихэж штэ. Тэр яг миний чадвараас хэд дахин илүү чадвартай нэгэн тийм өдөр төвшний чанга одоо тийм хүн л яг миний төрөл болохоо хэрвээ над би ингээд надад таалагдаад байгаа ч гэсэн царайсан таалагдаад байгаа ч гэсэн харилцан таалагдаад байгаа ч гэсэн а яг одоо байгаа миний төвшнөөс жоохон доош ороод ирэх юм бол ерөөсөөр хардгүйс зүгээр бай таалагдаад байгаа мөчлөө би цаашаа хайцаа өршлөлт үзсэн байхгүй 10 жил тэгээд ойд мөдөнд багт ингээд тийм өөрхөх юмнууд гарна штэ. Тэгэл яг тэрүүгээр би ингээд цэнгүүр татдагсаа ингээд надаас дээд төвшний миний байгаа одоо яг байгаа чадраас хит дахин дээд төвшний хүн гэж тэгэл хайгаад байдагс. Ааха. Тэгэхээр тэр нь болохоор яг нөгөө дарга гэсэн утгаар бол биш. Танд зааж зөвлөх хүн. Тийм, заа зөвлөх. Тэгэл одоо тэрийг ярихаар айгүй олон юм ярих болчиход байхгүй би баг өөргөө. Харин ч тий би юм ойлгож байна. Ааха. За тэгэхээр хэдүүлээ жоохон товчхон л тэрийгээ тий. Тий. Сэтгэлтэй эргэлтэй хүн чинь угаасаа өөрөөсөө тэр нөгөө төрөлхийн зөнг билгэрэл гэх юм оо да эргэтэй одоо ингээд бас эмхтэй нь хит илүрхээд байгаа юм болол тэр нь өөрөө бас сэтгэл зүйн хувь тогтургүй байх ч гэдгийг өөрийгөө голох шалтгаан нь болоод идэг. Эмхтэй нь болохоро бас ингээд өөрөөсөө илүү гэдгийг мэдрэхгүй л ах юм болол бас ингээд тэрэндээ одоо төгшөөгөөд улам зарим хүмүүс нь ингээд одоо тэрнээсээ залхаад тий энэ манай нөхөр ингээд ямар ч санаачлаггүй байна эсвэл одоо юу гэдгийг ямар ч халамжгүй байна эсвэл за бүр болиё гэхэд ямар ч чадваргүй байна гэл ингээд голоол одоо амьдралаа голоол тий салья салж чадахгүй ингээд байж байгаадаг болвол а зарим нь болохоор тэр байдал нь хэцүү санагдаад ингээд шууд өөрөө амьдралаа аваад явах ч гэдгийг юм уу ингээд нөгөө нэг амьдралын гажууд л үсгэд идэг шүү дээ тэгэхээр ерөөсөөл нөгөө нэг төрөлхийн зөнг бэлгэн яг тийм байдаг эрэгтэй нь ингээд өөрийнхөө эмэгтэйгээс илүү байхыг мэдэрхийг хүсдэг. А эмэгтэй нь болохоор эрэгтэйгээ өөрөөсөө илүү байх. Ааха. Тий, илүү байгаасаа гэж хүсэж байдаг. Тэг тийм юм байдаг. Энэ яг нэг тийм нэг хууль юм шиг тий. Эрэгтэй ч яалтгүй эмэгтэйгээс тодорхой хэмжээгээр нэг илүү ядчих нэг жоохон томхон биетэй ч гэдэм үү. Би бол яг тийч боддог. Одоо миний ирээдүйн нөхөр гэж жоохон бахтай боддог бахтай надаас ингээд арай томхон биетэй гэдгээд биеийн өртөл тэгж төсөөлдөг заяа. Тэр чинь тэгээд тэр том биеийн дотор чинь надаас илүү ухаантай, надаас илүү хүчтэй гэдээ бүхэл юм дандаа намайг хамгаалах, намайг одоо авч явах чадах гэдэг юм чинь ингээд багтаад ороод идэгсэн юм шиг байгаа. Одоо батлаа. Тэгээ одоо электроны сая үйлсээгийн яг хэлтгээр үйлсдийн хэлснээр нөгөө багтаа цагаан цамцтай залуу гэж ярьсан шүү дээ. Тэр яг миний амьдралд бас тохиолдсон байхгүй. Би бас яг л байна. Ийм жоохон бандгардуу, одоо жоохон мэрэлэгдүү. Тэгээд ийм цагаан, өндөр ийм залуу гэл дандаа дотроо тэгж багтаа боддог гэсэн хэвгүй. Тэгээд жоохон бормор болоод ирэхлээр жоохон ингэ таалагддггүй нээс явсраа би яг жоохон бордон хүнтэй өмнө суцсан байсан юм. Тэгээд одоо ингэ сүйд би тэрийгэ бүр тааг мартцсан байжгаад яг энэ далд хамсартай албатай нэг юм ингээ уншиж жаад эргээд би ингээ бүх юмаа санаад тэгсэн чинь яг л нөө багада юу хүсэж чинь сэтгэлээсээ ингээ бодоод явчихсан тэр ястай л даалт тохомсорт нүлдэн гэдгээр үлдээл автоматар өөр юм мэдлгүй л одоо яг л тэрийгэл хүн хүсээд идэм шиг санагдсан. Тэгээ яг л тэр сонголтыг хийчтэй юм шиг байна тий. Энийн дээр бас нэг тийм нөгөө нэг сэтгэл зүйн алдаа бас гарч болдог. Одоо ингээд нөгөө нэг хүмүүс ингэдэг штэ архиудаг автаар ээжэж архиудаг хүнтэй суучдаг эсвэл л одоо ухамсаргүйгээр автагаа айлхын хүнийг сонгоцсон тийм тохиолдлууд амьдрал дээр маш их байж идэг. Тэгээ тэр чинь бас нөгөө
эрэгтэй хүнийг ингээд одоо харах өнцг нь тэлээгүй энийг хүнээр төсөлж ин гэсэн үг байхгүй юу? Одоо юу гэдэм бит яг нөгөө хүйсийн баримжаа олохч гэдэг юм уу? Эрэгтэй хүн гэж ямар хүнийг хэлэх юм, эмэгтэй хүн гэж ямар хүнийг хэлэх юм гэл одоо нөгөө нэг эсрэг хүсэндээ хандах хандлага, тэ ижил хүсэндээ хандах хандлага гэл энэ зүйлүүд бол нэг хүүхэдэд нэг 3-5 наснд биш ээ 3-7 наснд ерөнхийдөө бүрлдэж бий болдог гэж одоо үздэг байхгүй юу? Тэгээ яг энэ наснда болвол ингээд ээж нь эмэгтэй хүний одоо тэр гол төлөөлөл ээжэдэг тий. Аав нь бас ингээд эрэгтэй хүний гол төлөөлөл ээжэдэг. Тэгээд энэ үе дээрээ ааваасаа одоо эрэгтэй хүүхэд болол тий ааваасаа ямар байхыг сурдаг, эмэгтэй хүүхдүүд бол ирээдүйн хань ижил маань ямар байхыг сурдаг ч гэдэг юм уу тий. Тэгээ эргээд яг ингээд энэ амьдралын сонголтын дээр бас маш ихээр нөлөөлдөг. Зарим хүмүүс болохоор ийм л би хизэж байхгүй юм шүү гэдэг зүйлийг өөртөө ингээд суулгадаг болвол зарим нь ухамсаргүйгээр магадгүй нөө тэр одоо би энийг л хизэж амьдралдаа хүлэн зөвшөөрөхгүй гэдэг шийдвэрийг гаргаагүй учраас ухамсаргүйгээр яг тэр адилхан хүнийг ингээд олоод суучдаг тийм бас тохиолдол байж дээ. Сэтгэл зүйн талаас бол. Сэтгэл зүйн тал. Аа тэгээ бас нэг энэ талаас нь та хоёр бас юу гэж боддөг вэ? Хүн ямар хүрээлэлд, ямар орчинд байгаа, яг тэндээсээ л тэр төрлийн тэр сонирхлын нөхрөө олж авдаг гэдэг би энэ ойлголттой айгүй санал нийлдэг байхгүй юу? Яа тэгэхээр хэрэв хүн ингээд дуртай зүйлээ хийгээл нэг хүн жишээлбэл маш их ном унших дуртай хүн байлаа гэж бодъё л да зүгээр жишээ. Тэгээ тэр хүүхэд одоо ингээл нэг эмэгтэй номын сангаар их явдаг ч юм уу их сур янз бүр элекцэнд их хамрагддаг гентэнд ингээл өрөөсөө уншиж мэдхтэй холбоотой юмтай их явдаг бол тэр байгаа явсан орчнуудаасаа тэр газраасаа магадгүй хүнтэй танилцах боломжтой юм шиг надад санагддаг байхгүй мэдээж ингээл ийм ном эрдмийн мөрхөөсөн хүн бааранд явж байгаа л нөхрөө сонгож олно гэж болохгүй штэ яг тэрэн шиг хэрвээ чөлөө цагаа маш их шоу цингэнд өнгөрүүлээд ах юм бол яг явсаар явсаар яг шоу цингэнээсээ танилцсан хүнтэй ингээд гэр бүл болоод ах шиг надад хүмүүсийг ингээд харахад их санагдаад байхгүй а эсвэл нэг нь болохоор ингээд маш их урлагаар явсан хүн бол яг л урлагийнхаа үрэлээс хүнтэй судаг ч юм уу эсвэл яг ингээд тухайн нөгөө өөрийнх нь хамгийн их цагаа өнгөрүүлдэг хамгийн их одоо нэг тавьж байгаа тэр орчин тэр аваасаа л явж байгаа л хүнтэй танилцах боломж нь их байдаг болоод ч тэр юм ингээд суугаад ах шиг надад санагдаад тэгэхээр та хоёр хувьд энэ яг ямар санагдж байна тий. Үл. За би ярих уу? Аха. Яри. За энэ тал дээр болохоор би яг санал бол нийлэхгүй байна. Аха. Аа гэхдээ үгсгэж бас болохгүй л дээ. Яга санал нийлэхгүй байгаа вэ гэхээр хүмүүсийн танилцсан түүхүүд их сонирн байдаг л да. Одоо ингээд тэр нөгөө бидний тохиолдсон хөвчлөлтэй явдлууд гээл тэр байдаг штэ тий. Тэгээ тэр ингээд байдлыг харахлаар хүний танилцсан түүх их сонирн байдаг юм бэлээ л дээ. Яруусо төсөөлөөгүй байдлаар л ер нь дандаа танилцдаг. Тэгээ ер нь бас өөрөөсөө их эсрэг тесрэг хүнийг хүн их олоод суучхдаг юм шиг байгаа юм. Гэхдээ мэдээж ижил төстэй залж нар байдаг л ахал та. Тэрэн дээр бол эсрэг байгаа. Аа яагаад ижил байна вэ гэхлээр мэдээж хүн өөрийгөө яаж хөгжүүлнэ, яаж авч явна те нөгөө би тэр хүнийг таалахгүй байна гэхээсээ илүүтэйгээр би ямар хүнд таалагдах вэ гэдгийгээ бас бид нэр олж харах хэрэгтэй юм шиг байгаа. Тэ юугаар дамжуулж намайг хүмүүс хараад байна вэ гэдэгт те ингээд учиргүй гойж гоотчоод тэгээд ингээд юу яадгаа учиргүй гойж гоотчоод ингээл юм богинохон өнө төрөө хувцсамсөөл тэгсэн ернээсээ намайг хөшөө хүмүүс сонирхоод байгаа надтай нэг шалхил залуучууд таарад ахын гэж ярьж байгаа одоо хүний эс тэ ингээд хариулаад хэлчмээр ингээд заримдаа гэхдээ шууд тгийж болохгүй л дээ мэдээч гэхдээ тийм байх юм бол таныг одоо нэг төр зүрийн одоо зугаа цэнгэл маягаар одоо ашиглах хүн л мэдээж хүрээлэн тэ а харин ингээд ярилцаад үцхэд ийм тууштай чангач гэдэг юм уу одоо альва юм тэр альва юм үзүүлж байгаа хариу үйлдэл нь нэг тийм зөв энэ төр байх юм бол зүгээр нэг ганц нэг ингээд уулзаад өнгөрөх гэсэн хүн бол сонирхгүй. Тэгэхээр хүн өөрийнхөө нөгөө нэг юуг илүү тодруулж харуулад байгаа юм, яагаад байгаа юм гэдг нь зөвөр амьдралын зөвөр нэг юм өнгөн төдий хэм маяг гэхээсээ илүүтэйгээр бүр ингээд хөвшиж сууж ээж яг тэрүүгээр нь ингээд найз нөхдөн тэ тэр хүнийг сонирхох одоо эсрэг үүсний хүн нь ингээд бүрлдэж бий болдог юм шиг байгаа юм.
Тэгэхээр тэр хийж байгаа үйлдэл нь зүгээр нэг одоо намын санд байгаад ах юм уу тий? Үнэхээр тэр эсвэл зүгээр л нам уншиж гэл Facebook дээрээ постлал гэдэг. Үнэхээр тэр дотор байгаа агуулгыг нь ойлгож гин үү тий? Эсвэл зүгээр тэр хэлбэр юм уу тий? Гэтээс нэгцүүл шалтгаалх байхгүй. Яг анхны удаа хуурж болно. Гэхдээ 2-р 3-р удаа гэдэг зүйл бол хотлоо болох байхгүй юу тий? Тэгэхээр хүн өөрөө өөрийгөө жинхнээсээ бас бэлдэх ёстой. А бэлдэхдээ би нэг ийм хүнтэй сууя гэд бодсон байгаа шүү дээ, тий. Би яг 23-тай байхдаа тэр зүйлийн талаар бодож ирсэн. Яг би ийм хүнтэй сууя гэд ингэсэн чинь энэ хүн намайг таалах уу гэдэг талаар. Тэгэхээр бид нар зүгээр нэг мөрөөдөд суух биш, яг мөрөөдлийнхөө залууд бас нэг энд үсгүйц байж иж одоо сонгогдох гээд байна да. Гэхдээ бид нэр дандаа сонголт хийдэг зүйл бас биш шүү дээ, тийм. Мэдээж яг өөрийнхөө тэр хүсэж байгаа хүний олохын тулд бас өөрийгөө тэр хэмжээнд бас авч явах ёстой юм болоо. Хэрвээ яг одоо тийм өнөөдрийн би биш, магадгүй 4-5 жилийн өмнөх, ингээд 10 жилийн өмнөх надтай таарлцсан бол манай нөхөр бас намайг ингээд таалаач үгүй ч үгүй гэдэг бас эргэлзээтэй байхгүй юу, тийм. Эсвэл би 10 жилийн өмнөх одоо тийм нөхөртэйгээ таарлцсан бол би тэр хүнийг шууд сонгохгүй гэдэг нь тодорхойч гэдэг юм уу тий? Ийм байгаад байдаг. Тэр ер нь бол ингээд хүн өөрийгөө тэгж бэлдэж одоо тэр хүндээ таарвал одоо жишээ нь юу гэх юм те би нэг юм маш гоё тийм намтай тий? Ингээд хүнийг ингээд ойлгодог, ингээд харцнаас нь гоё хайр мэдрэгддэг, ингээд ийм нэг л тийм гоё сайхан залуутай сумаар байна гэдэг. Гэтэл өөрөө ингээд нэг юм хит ийм хөнгөн хийсүр байгаад ах юм бол тэр хүний хараанд өртөхүү гэдэг бас эргэлзээтэй шүү дээ, тий? Үнэхээр тэр ингээд одоо тэр зан хүний зан чанарыг ингээд үнэлдэг, тийм хүний хараанд өртөхүү гэдэг бол эргэлзээтэй юм шиг. Тэгэхээр бид нэр би юу сонирхоод байна, би юунд дуртай вэ, би хэнийг таалах вэ гэхээсээ илүүтэйгээр бас би ямар төвшний хүнд ингээд таалагдах гэж байгаа вэ, тэгвэл би таалагдах болов гэд нэг өөрлөг харах хэрэгтэй юм шиг байна. Би яг энэ дээр нэг жишээ аваад хэлэх юм бол за цацагч дараа нас юуг нь авъя за бас хандлыг нь миний нэг сайн нэзэд өгөхгүй, тэгээ тэр найз минь одоо л хүнтэй суугаагүй одоо ингээд 30 гарсан байна. Тэгээд би тэд ингээл маш олон янзаар найсаа зөвлөөл, чи гараач я, ороочээ, энэ тэнүүгээр яваач я, хүмүүстэй танилцаач я гэл маш хилдэг байсан өмнө. Тэгээ одоохоор би тэд нөгөө цаг хугацаа өнгөрхийн ирээр ингээд одоо бид нар бүгд өөрөө тэгж мэхээ бүр болчихсон. Яа тэгэхээр найз маань одоо нөхртөө болохын төлөө гадуур дотор яваал, хаанаас чамаагүй нэг хүнтэй танилцаал. Тэгээл тэрнтэйгээ суун гэдэг чи яг амьдрал бол болохгүй шүү дээ. Тэгэхээр бидний хувьд одоо найзаа зөвлөдөг юм миний найз зүгээр л мөрөөр ажиллая гээл өөрийнхөө дуртай газраар яваал, амьдралаа ингээл яг хөгжүүлэл ингээл явчих. Ястай нэг заяаны хайн зам дээр гэдэг шиг чиний хань болох хүн чиний явж байгаа газраар л байж таарна. А тэрнээс л энд тэнд нэг пабад, кафед ч юм уу те эсвэл нэг танилцах чатны газар ч юм уу бол байхгүй. Тэгэхээр миний найз мөрөөр ажиллая гэж амдарч тэр үед чиний ингээ яг чамтай тохирох, чамтай адилхан сэтгэл зүйтэй тим хүн чинь ингээ адилхан сонирхлоо тэр хүн чинь гараад ирэх байхаа гэж бидэд ярьдаг байхгүй. Тэр яг энэ өнцгөөс нь ингээ ярьсан байхгүй л дүрөө. Ааха. За цацаг чи. Ааха. За би чи юу нэг айгу тийм их сонио үзэлтэй өнсөө дээ. Ингээ олон үзэл үзэж маш гоё ялаа шүү, тий. Тийм. Би юу нэг ер нь ямар ч асуудалд ер нь тийм хөвшмөл ойлголтонд их дурггүй. Аа. Заавал тийм байх хэрэгтэй юм байдаг. Эсвэл ингээ массын сэтгэлгээгээр олон хүмүүс ингэж ярьдаг ч гэдэг юм уу? Тийм байх ёстой ч гэдэг юм уу? Аа. Ийм тийм нэг цензурч юм уу? Тэгээ юу гэж хэлэх юм? Ер нь бол би тийм дээ дурггүй. Айгуу тийм хэлбэрт баригддаггүй. Хэлбэрт баригддаггүй тийм. Эм чин айгуу олон зүйлээс, айгуу олон зүйлээс айгуу олон юм шалтгаалж байгаа учраас хамгийн гол нь ерөөсөө гол ойлголт нь энэ байхгүй юу? Би наранд зэрэл энд дөлгөөнөө энд үүс бид гур хооронд адилхан биш. Наадтай адилхан хүн дэлхийд энэ хаанаач байхгүй. Тэг яагаад заавал бустай адилхан байх хэрэгтэй тийм үстэй. Тэгэхээр яг өөрийнхөө төвшөнд өөрийгөө сайн судлаад өөрийгөө л олоод явчих юм бол заавал тэр нэг хүнтэй өөрийгөө харьцуулаад би заавал хэдэн настайтай хүнтэй суух хэвээр одоо эрт суучлаа, эрт суудснаа, хитрхийн эрт суучлаа гэж бодох ч юм уу. Эсвэл оройтсан явж байгаа би одоо суух боломжтой хүмүүс намайг хүнтэй суу гэдэг юм ч гэдэг юм уу. Энэ бол заавал тийм байх албагүй байх зүгээр. Яг массын сэтгэлгээр хүмүүс нэг тийшээ, нэг тийшээ ингэж санаа сэтгэлэн чиглэлээс хит оройтх бол димээ, хит эрт суух бол димээ гэж байгаа боловч ирт цуудсан мөртлөө одоо болт сайхан амьдарч байгаа асуудыг би мэднэ манай найз нар дүнд зөндөө байгаа. Дөнгөж 17-8 таа суугаад одоо хүүхэд нь баг ингээ хүүхэд хэрэгтэй яаж байгаа юмс байна.
Тэгээ эрт суулсанда мууц юмаа л хамгийн гол нь тэр чинь тухайн үеийн хүмүүсийн хоорондын харьцааны зүв ингээл тий өөртөө гоё сайхан аваа явах амьдралаа зүв аваад явах тийм л асуудал болох ш. Яг ингээд сонголт тэр насны тухайд бол заавал тийм эрт мэрт гэл ингээд ах. Би бол нэг тийм яг тийм баригдмал гişээ тэрэн дээр. Чөлөөтэй. Гол нь тэр нэг дунд нь ингээ хийгээд явах тэр процесс дунд өөрийгөө хамгийн гол нь зүв авч явах, тэнцвэрийг сайн байрах гэдэг нэг тийм нэг чухал чухал юмнууд дээрээ л анхаарлахаа дуусан дээр ах гэж би боддог. За, үстэй хэвд. Чи насны хувьд гэд үзэх юм бол би бол тэр нэг сандлаа хэлсэн байгаа шүү дээ. Тэгээд насны хувьд гэд үзэхлээр би одоо сэтгэл зүйн талаас нь ярих гэдэг юм л да. Хөгжлийн сэтгэл судлал гэдэг байдаг. Тэгээ тэр дэрэн дээр болохоор яадаг гэхээр хүнийг бүр ингээд ихийн хэвлээд байхаас нь ингээд өөх хүртэл нь ингээд насны өөрчлөлт оруулаад тэгээд тэр бол гэтээ зөвхөн одоо нэг юугаар биш. Нэг одоо онлоор ч юм уу эсвэл нэг сэтгэл судлаач юм биш. Маш олон талаас нь ингээд гаргасан санал дэвшүүлсэн одоо сэтгэл судлаачд байдаг. Тэгээд тэдгээр хүмүүс маань болохоор ингээд ихийн хэвлээд байхаас өөх хүртэл хүний ингээд насыг ингээд ангилж хувааж үзээд тэгээд одоо тэр наснд одоо голлох үйл ажиллагаа нь юу юм те хямрал нь юу юм те шийдвэрлэх ёстой одоо тэр зүйл нь юу юм гэдгийг мөө тэднийг ингээд гаргаж ирсэн байдгийн тэгээ ингээд үзэхлээр за одоо нэг ганц бий байгаа хүмүүсийг хэд хүртэлх насны гэж авч үзэх вэ Монголд байгаа хүмүүсийг 35 за магадгүй 35 хүртэл гэж авч үзсгөө тий. Мэдгүй. Гэтэ ер нь бол тий илбэг байдаг шүү дээ. Сүүлийн үед тий ер нь бол яг нөгөө статистикийн хорооноос гаргасан тэр мэдээллээс болохоор Монголд 20 эмэгтэйчүүд нь 25-тай да, эрэгтэйчүүд нь 26-тай байлгүй. Яг нэг насны зөрүүтэй ингээд гэрлэлт байгаа юм байна гэсэн нэг тийм судалгаа гарсан байсан л да. Тэгэхээр яг Монголд бол нийтлэг нэг 25 хүртэл ч юм уу тий ганц бий байгаа юм байна. За тэгээд нэг цөөнх нь болохоор нэг 30 хүртлэе ч юм уу 35 хүртлэе байгаад байгаа. Дээлэгтээ бол нэг 25 хүртлэе л нэг хүнтэй суучаа татансчаад байна гэдэг зүйл гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд энэ хүмүүс маань одоо гэрлэлт бол ингээд харьцангуй жоохон одоо тийм орой болсон нь энэ байхгүй юу. Тэгээ яг энийг ингээд 10 жилийн өмнөхтэй харьцуулж үзэх юм бол тэр үед болохоор 20-той 22 3-той хүнтэй суун гэдэг бол оройтлоо гэж ярьдаг байсан. 20-той ер нь бол эсвэл 18-стэй ингээд хүнтэй суудаг байсан үе болж таарж байгаа байхгүй юу. Тэгээд бас энэ үндэсний статистикийн одоо төв гэдэг үлээ юу гэдэг үлээ тийм нэршлийн сайн сандгүй бас эндээс гарсан одоо энэ салалтын тухай тоо баримтыг бас би энэ дээр дуртах гад тань л да. Тэгэнгүүт яаж юм гэхээр энэ 2015 оны байдлаар гарсан судалгааны дүнгээр л авдаг дунд 60 гэр бүлүүд маань нэг 6-аас 7 жил амьдарсан гэр бүлүүдэд салалт их байгаа тийм одоо статистик үзүүлэлт гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө 20 насндаа суусан хүмүүс маань 25-6-атай да. Тий, 26-7-атай да их салж ээ гэдэг зүйл гарч ирж байгаа юм. Тэгээд энэ нь дээр үндэслээд юу яригдж байгаа вэ гэхэлэр нөгөө 20-25 насны тэгвэл сэтгэл зүйн онцлог нь юу юм болоо гэдгийг одоо ярих шаардлага гарч байгаа. Эхлээд яг энэ насыг болохоор ерөнхийдөө дотносох буюу эсвэл зожигрох одоо хоорондын зөрчил тэгээ одоо үе гэж нэрлэдэг байхгүй юу? Тэгэд энэ нь юу яаж юм гэхэлэр нөгөө хүмүүс ингээд хосоо хайж эхэлдэг. Одоо би хүнтэй суух хэрэгтэй юм байна, тэ хин нэгэнтэй дотносох хэрэгтэй юм байна гэдэг нь бүр ингээд цаанаасаа ингээд нөгөө хүний сэтгэл зүг ингээд түрээд ингээд яалтчихгүй ингээд өөрийн ихгүй нэг юм харилцаа үүсгэх одоо тийм хүсэл тэмүүлэлийг хүнд бий болгож идэг. Тэгээд тэгж явж байгаад энэ нь гэхдээ ингээд яг энэ наснда суух ёстой гэсэн үг бол уг нь биш байгаа даа байхгүй юу. Яг энэ бол ийм мэдрэмж төрдөг. Аа гэхдээ энийг ингээд бид нар зөв зохицуулах нь айгүй чухал байгаа даа байхгүй юу. Одоо юу гэдэг нь яг энэ наснда хин нэгэнтэй ингээд дотносож болно. Хэрвээ үнэхээр тэр нь бүтэлтэй байгаад тууштай удаан байх боломжтой тийм харилцаа байх юм бол авч үлдээд аа тийм биш байвал магадгүй ингээд дахиад өөр байдлаар ингээд одоо харилцаа үүсгэж эхлэгч гэдэг юм уу тий. Ийм одоо үйл явц дэвгмэр юм тий. Энэ шаардлага бид нарт тулгардаг.
Тэгээд энэсээ болоод зарим хүмүүс удаан хугацааны ийм доктортой харилцаа үүсгэж чадахгүй, зарим нь бүр ингээд харилцаа эхлүүлээд ингээд үүсгэж чадахгүй байдаг, зарим нь бүр ингээд зүрхэлдэггүй. Энэ байдлаасаа болоод хүмүүс ингээд маш их ганцаардах мэдрэмжийг энэ үеийн хүмүүс, үеийн хүмүүс одоо мэдэрдэг гэж байгаа байхгүй юу? Сэтгэл зүйн хувьд тийм ингээд заримдаа ингээд хайртай хүмүүсийнхээ, би маш одоо хүмүүсийн ингээд амнаас сонсч байсан тийм хайртай хүмүүсийнхээ дунд яг ингээд сууж байгаа хэрнээсээ ганцаардаад тэгээ тэрийг мэдрэх нь ингээд айгүй хэцүү тийм. Эсвэл юу гэдгийг ингээд өөрийг нь хайраа хайраа гэдээ дуудаад байгаа залуугийн хажууд тийм, эсвэл бүсгүүгийн хажууд байгаа хэрнээсээ ганцаардаад ингээд нэг бишээ гэдээ ингээд бодоо суулж идэг гэдэг ч юм уу тийм. Энэ бол нөгөө яг тэр тухайн насны ихнэ сэтгэлзэн онцлог байгаа байхгүй юу тийм. Энэ насандаа бол яг нөгөө хүмүүсийг таньж мэдэх, эсвэл яг тийм харилцааг эхлүүлэх нас нь болж таарад байгаа юм. Одоо сэтгэлзэн талаас авч энэ бол яг нөгөө дэвшүүлж би ганцхан онлын үрэнд яригдчихж байгаа зүйл байхгүй юу? Энээс бас ингээд маш олон зүйл байгаа. Тэг яг ингээд дэлхийн нийтэд болохоор сэтгэл зүйн хувьд хүн одоо өсөж дэвжээд ингээд яг болсон байна гэж үзэх нас нь болохоор 27 нас гэж үздэг юм билээ. Одоо 27 нас хүрсэн бол одоо маш олон дурлалтай уулзаад түүнээсээ хагацаад болоод сурдгаа сураад ажил төрлөө олоод доктортой болоод тий ингээд амьдралын олон асуудлыг одоо унахын унаад одоо давж туулахын давж туулаад ингээд сэтгэл зүйн хувьд бол бас хайрцангуу ингээд юм өсөж хөгжсөн байх боломжтой нас гэж 27 насыг үздэн л гэдэг юм билээ л дээ. Энэ надад болохоор яг иймэрхүү мэдээлэл бол байна. Аха, наа чи аймаар сонирхолтой байна те. Энэ бас миний амьдарч байгаа орны бас юутай ингээд нөө тэр мэдчихв шивэдих нэг ямарыг те. Нилэн хожуу, нилэн одоо амьдралыг ястай үзэж туулж байгаад бүх юм нь тогтсныхаа дараа гэр бүл гэдэг зүйлийг сонгодог, сонгосон шийдвэрт яг үнэнч байхыг эрмэлздэг. Яагаад тэгэхээр ээж аавынх нь үеийн яг айтлахын эрт суугаад, эрт хөвгтөө болоод салцгаагаад ингээи 2-3 дахь амьдралыг үтсэн байдаг учраас одоо энэ шинэ үеийн залууч өдрөөс айгүй хожуу хүнтэй сууж байгаа гэж энэ юн дээр телевизэр хүртэл ярьтив байлээ. Тэгэхээр бас яг айтлахын энэ онолтой бас ингээд надаа Монголын төсөө ингээд харагдчих байгаа байхгүй юу? Бид нэг хуучин бол маш их эрт суудаг байсан. Тэгээд дээр үед салхаад хэцүү байдаг байсан гэж бас хүмүүс ярьдаг шүү дээ. Манай ээж аавын үеийнхэн тэр үед дураараа салж нээлж бас болдоггүй. Би бүр яг сонсч байсан юм аа. Одоо олны танил нэг эмэгтэй байгаа монгол жүжигчин одоо нэрийг хэлээд яхав. Тэр эмэгтэй нөхөртөөгөө харилцаа нь маш хүндээ болчихсон. Тэгээд салах гэхлээр нөгөө нэг Монгол улсын хувьд яг тэр тухайн үед салж болтгоо, салахын тулд одоо маш олон хүмүүсийн хурал мурлаар орж одоо боо юм болтгол байсан юм байна л да. Тэг ингээ байдлаа яг арчил гарахад шууд салж исэн гэд би сонсч л байсан нэг юм жижигчний амьдралыг. Гэх мэтчлэн ингээд нөгөө нэг тухайн нийгэм юунаас ашилтгаалаад эрт суучаад нөгөө нэг шийдвэр нь буруу байх магадлал маш өндөр байгаа учраас л гэдгийг одоо энэ яриандуудаас би олж хараад байна. Тэгээд өөрийнхөө бас тоосон амьдралаас ингээ бодглолоо. Зайлшгүй одоо сонсож байгаа октод маань ялангуяа бидний ярианаас бас бусад орныг заавал харьцуулж үзээрэй. Бусад орныхан хідэн настай дэ хүнтэй суугаад байна. Яагаад хүмүүс энийг ингээ яриад байна? Үнэхээр л энэ огт хамаагүй байсан бол бүгд хамаагүй, энийг хинч таахгүй байх байсан. Гэтэл одоо энэ гэрлэх нас бас дээрээс нь хувь хүний хөгжил энэ яагаад ингэж их ярагдаад байна? Энийг бас нэг сайн тунгааж бодож үзээрэй гэж бас захимаар байна. За тэгээд одоо хэдүүлээ. Үзэгчдийнхээ яг асуусан асуултууд дээр өөр өөрсдийн бодлыг хариулъя яах вэ? За. Аха. Цагт байна уу? Байна байна. Тэгээ. Аа за. За. Надра болохоор нэг охин инстаграмаар сэнь маша уртын захаа явуулсан. Аха. За тэгээ тэр охин болохлаараа одоо ингээд битсэн юмнууд нь. За би бол насыг одоо бас хэлж мэдгүй. Одоо дараагийн удаа ерөөсөн настай юутай хэтийн авнаа. Тэгээд тэр охин болохлаараа инстаграм дээр өөрийнхөө тодорхой зургийг нэгч тавиаггүй. Тэгээд нууц инстаграмын хаягтай байсан. Би нөгөө нэг бичсэн мессежийг уншчаад ороод харах гэсэн чинь нүүрэн дээр нь өөр юмны зураг тавьсан. Тэгээд өөрийнх нь зургнууд нь нууц заавал нөгөө дагч зөвшөөрөл авч яж тэр хүний зургийг тарайг нь харах юм билэ. Тэгээд яг иймэрхүү нууц юм байдалтай юм сэтгэл зүйтэй юм шиг надад санагдсан л да. Тэгээд тийм учраас айгүй тийм өөрийнхөө хамаг ямыг одоо айж ичлгүү бичсэн байх. Тэгээд тэр охин болохлаараа одоо нийл маш олон жил ганц би яваа. Тэгээд ингээд эрэгтэй хүнтэй татансахыг хүсдэг боловчиг ерөөсөө эрэгтэй хүн өөрийн тоохгүй юм шиг тийм мэдрэмж төрүүлдэг. Тэгээ одоо ингээд нөгөө хамаатан саднараа явхлаар найз нөхөд ажил хамт олон чи хүнтэй суугаа чи оройтлоо гэдэг одоо энэ дахаа шахалт дарамт бол Монголд айгүй хэцүү байдаг гэдгийг хэлсэн байсан.
Тэгээд энэ дарамтаас болж зарим одоо миний таньдаг найз охтууд маань хүртэл одоо буруу сонголт хийж байгааг би өөрөө харж исэн. Тэгээд тийм учраас одоо манай монголчууд маань энэ байдлаа амар их гарагдгаа. Ялангуяа цагаан сар гэдэг бол одоо тамийн баяр шиг л байдгаа. Одоо ээж аавыгаа гэрлэлээ дагаа явахлаар хүмүүс за яасан хүнтэй сууснуу гэл ингээл ам асуудаг гинэ. Тэгээд цагаан сараар айл хэсэх бол миний хувьд амар ядаргаатай баяраа гэдгсэн байсан. Тэгээд ингээд хүнтэй суугаагүй ингээ удаан явах нь одоо баг тэр хүний одоо буруу тэр эсвэл арчаагүйтэй хүнтэй сууж чадахгүй байх гэдэг юм уу. Ингээд нийтээрээ иймэрхүү ойлголттай байна. А гэтэл үнэндээ яг үнэндээ ингээд тохирох хүнээ олохгүй дээрээс нь эрэгтэй хүн намайг сонирхохгүй байх шиг байна гэсэн ингээ янз бүрийн ингээд маш их тэмцэл готролд орсон юм болов уу да гэсэн тийм мөнгө айстай амар урт мессеж явуулчихсан байхгүй. Тэгээд миний бас яг найз зөвхөн бас яг энэ проблем байгаа. Тэгээд бас 2020 ингээл хүмүүсээ тэр маань энэ маань гэлингүүд бас яг л адилхан энэ проблемууд байгааг анзаарсан. Тэгэд яг альтруун тааяр бас энэ талаар ярьсан те засагч ярьсан. Цаатар ари хүмүүс ч хар бас ингэдэг гэдэг. Монголчууд маань нөө биевийнхээ амьдралд их нөлөөлдөг те бас. За тэг ийм яг проблемтэй хүмүүс маш их байгаа юм байна. Тэгэхээр ийм эмгтээчүүдтэй хандаад эдгээр охтуудтай бас та өдрийн зугаас зөвлөх зөвлөх зүйл байв. Би яг санах яг орж ирж байгаа юмудаа ихнээс нь хэлчих үү? Тий, тий. Батгах юм. Үлдээ болох уу? Өтийг тий. Тэр л автгаад хэлээ. Ер нь ал зүгээр яг орой ер нь орой хүнтэй суух нь бас илүү эрт сууснаас илүү давуу талтай байх магадaltaй л да. Гэхдээ хит оройтчвал яг манай монгол шиг одоо оронд Манайхчин бол бас бүгдээрээ гэж орой суудаг хүмүүс биш штэ. Хайрцангаас их цуцгадаг хүмүүс. Тэгэхээр сонголтын үед аюу асуудалтай болчих юм шиг надад санагдтыг. Одоо нөгөө Монгол хүмүүс чи хоорондоо ярьдэн штэ нөгөө бонустай сонголт гэдэг байгаа штэ. Нэг бол салаад ямар нэгэн байдлаар хүүхдтэй тий. Цаад нөгөө үнэн эрэгтэй эмэгтэй ялгаагүй хүүхдтэй. Аа тэгээд эсвэл өөрөө нөгөө өөрөө ч яг уу ер нь л ингээл хит оройтч юм бол сонголт юу нэг айгүй цөөхөн болчихж байгаа хгүй. Тэгээд яг үлдсэн тэр сонгогдчихж байгаа хүмүүс нь ямар нэгэн байдлаар салж нийлсэн эсвэл одоо тийм эрүүл мэндийн хувьд нэг тийм асуудалтай байх магадлал өндөртэй болчихж байгаа. Эсвэл магадгүй бас зарим нэгэн сэтгцийн хувьд бас жоохон яг харахад бол эрүүл мөртлөө бас нэг тийм жоохон донтолт хийхтэй ч юм уу одоо юу гэдэг чинь тиймэрхүү бас хүмүүс байгаа шүү дээ. Тиймэрхүү уулзраас ингээд нөгөө хүнтэй ингээд хамт ингээд хань болоод явж чадахгүй уулзраас ингээд голөгдөд хаягддаг ч гэдэг юм. Эсвэл нөгөө хит сул дорой ч юм уу. Иймэрхүү сонголт маань жоох эрсдэлтэй сонголт руу орох магадлал өндөрсөн явчихж байгаа байхгүй юу? Манай бас найзуудын дунд бас одоо яг ингээд миний татны найзууд бас байна л да. Яг ингээд одоо 36 одоо 34 та хүрчин. Тэгээд бас л ингээд одоо л сонголтоо хийгээг байгаа. Бид нар бас ингээд хаяа шахнаа бас. Одоо бас арчи одоо ингээд арай ингээд анхаарал хандуулах бол бас арай л биш юм. Урд нь бол нэг шахтгүй байсан. Сүүлийн 2 жил бол би бас нэлээд шахаж байгаа. Яагаад тэр чам сонголт үүдээ. Чи ямар хэрэг гадаадд амьдарч байгаа бол нэг өөр. Чи Монголд амьдарч байгаа бол яг Монголын төвшөнд авч үзэхгүй бол одоо ингээд сонголт өрөөд байна. А 2 дугаарт За яг нүг ярихчаасан юм. Гинт мартагдчихлаа. За үүлт ярьж байгаа би яг санахаар ирээрээ заяа. За. За надад болохоор юу санагдаж байна гэхэлэр хамгийн түрүүнд тэр хүн яагаад үдийг хүртэл ганцаараа байгаа вэ гэдэг шалтгаанаа олох хэрэгтэй. Шалтгаанаа олж чадахгүй болвол яг энд байгаа саатл маань ингээд хэврэл байгаад байх байхгүй юу? Тэгээд магадгүй сайн үнтэй таарсан ч гэсэн тэр хүний ингээд өөрөөсөө холдуулаад явуулчих магадлалтай л. Гэж надад бол санагдаж байна л да. Тэгэхээр тэр хүн маань юунаас болоод одоо тийм ингээд хүнтэй суухгүй байгаад байгаа нь юунаас болоод яг энэ асуудал нь ингээд блоклогдчихвоо гэдгийг хамгийн түрүүнд мэрэгжлийн үнтэй одоо тийм ингээд зөвлөлдөөд эсвэл одоо үнэхээр тэгэж нөгөө өөрийг нь ингэж доторшин чиглүүлж чадах хин нэгэн одоо тэр дотны хүнтэйгээ тий. Ер нь гэхдээ нөгөө хичнээн дотны хүн байсан ч гэсэн одоо мэрэгжлийн хүн шиг тэгэж өөрлөн чиглүүлж чадахгүй л ах гэж би хувьдаа бодчихлаа юм л да. Яг тэгээд тиймэрхүү байдлаар хүн эхлээд тэр асуудал нь хаана байна вэ? Хизээ үүссэн бэ? Яагаад ийм байгаа вэ гэдэг одоо тэр шалтгаануудаа олох нь хамгийн чухал.
Тэрийг олохгүйгээр ямар нэгэн үйлдэл хийн эсвэл тэр хүний олно гэдэг чинь айгүй хэцүү л дээ. Зүгээр ингээд нөгөө харанхуй дунд ингээ юм хайгаад байгаатай адилхан байхгүй юу? Тэгэхээр нэг гэрлийн үзүүрэдэг болох хэрэгтэй. Эсвэл харанхуй өрөөнд цоожлогдсон бол тэр таарах түлхүүрийн олох хэрэгтэй. Тэхийн тулд өөр лугаал хандах шаардлагатай болж байна. Яг энэ тохиолдолд. Тэгэхээр яг нөгөө хүмүүсийн хувьд яхад ингээ оройтдаг байх гэхэлэр магадгүй ингээд баанасныхын дурсамж нь тийм ингээд одоо аав гүссэн байж болно. Эсвэл одоо ингээд юм үлгэрлж дуурайлчихаар одоо тийм нэг сайхан юм гэр бүлийн харилцаа эргэн тойронд нь байдгүй ч байж болно тий бидний ихтийн найз нөхөдтэй явж гисэн багас тэр ингээд цаад амьдрал нь бүрэн мэддэггүй шүү дээ. Тэгэхээр тийм ингээд юм амьдрал тийм бүтэлтэй жишээ байхгүй байгаа учраас гэр бүл болохоос айж ээж болно тий эсвэл өөрийнхөө одоо ингээд өөртөө ихтгэлгүй байдалч гэдэг юм уу эсвэл өөрт тулгамдсан янз бүрийн сэтгэл зүйн асуудлаасаа болоод ингээд сонголт хийхгүй байж болно тий эсвэл эрэгтэй хүнийг үзэх үзэл нь одоо тийм сайн биш байж болно тий хин нэгэн өөрийг нь гомдоосон эрэгтэй хүнээр бүх эрэгтэй хүнийг төсөөлдөг ч юм уу эсвэл одоо ингээд ийм сайн биш одоо тийм дүр зурагтай болохоор сайн хүнийг ч одоо сайн гэж харахаа болчдаг аа энэ нэг хүн байна л гэж хардаг болохоос биш хөөх одоо гэл бид нар нэг хүний сайн зан чанарт дурладаг шүү дээ тийм зүйл хүнд ингээ байхгүй болчдөг байхгүй юу тийм байж болно гэл ингээл олон шалтгаан байж болно л доо яг тухайн хүндээ ингээ ярилцглаар ингээ ухаад ах юм бол тэр асуулыг нь гаргаж болдё. Тэгээд тэрийгээ олоо тэр асуудлаа шийдэж чадах юм болол нүд нь нээгдэнэ. Зүгээр тэр боломжуудыг өөрөө олж хардаг болно. Шичих юм бол тэр нэг тийм том асуудал биш болчдөг байхгүй юу? Ямар нэгэн шалтгаантай учраас л тэр хүн ингэдэг байгаад байна тий. Мэдээж өөрөө бүр хүсэхгүй байна гэж ингэхгүй л байгаа байх. Гэхдээ хэдийн гаднаа тэгж дүр үзүүлж байгаа ч гэсэн дотоороо үнэхээр хүсэж байгаа ч гэж болно шүү дээ тий. Тэгэхээр тэр нэг л тийм саадсан байна сэтгэл зүйд нь. Энэ бас нөгөө дийлэнхт нь бас нөгөө өөрийгөө голох мэдрэмжнээс их нөлөөлдөг гэж магадгүй тий. Юу нэгэл тиймэрхүү хүмүүсийг бас зарим хүмүүсийг анзаараад тахлаар өөрөө өөрийгөө голох мэдрэмжтэй хүмүүс бас байгаад ах шиг санагддаг юм аа. Жишээлбэл одоо хамгийн наад зах нь л нөгөө нэг юун дээр Facebook дээрээ илдэв одоо өөртөө зургийг тавьдаггүй. Facebook дээр тгсэрнээсээ ил одоо өөрийгөө ил гаргадаггүй ирнээсээ ингээд далдуур зүр бичиж ингээд чадна. А яг нүүр тулаад уулзахдаа чаддгүй ч юм уу те нэг тийм нэг өөртөө ихтгэлгүй тийм байдлаар бас анзаарагдаад ах шиг үү гэдэг юм аа. Тэгээ яг нөгөө одоо энэ ингээд асуудал нь бас олон байдлаар илэрнэ л дээ голж болно тий эсвэл ингээд хувь хүнд өөрт нь ийм төгшөөртэй байж болно элдв одоо айцуд байж болно тий зарим хүмүүсийн хувьд ингээд бильярдтанд орохоос айдаг ч юм уу тий эсвэл нөгөө өөрийгөө чадахгүй байх гэж боддог ч юм уу тий эсвэл хосын харилцааг ингээд үргэлжлүүлж би чадахгүй байх гэл ингээд нөгөө элдв ингээд олон төрлийн юм бас ингээд фоби байж болно л доо. Тэгээд тэрнээс гадна юу л байж, юу ч байж магадгүй. Тэгээд тэр чинь ингээ өөрийгөө ил гаргахыг хүсэхгүй байх, өөрийгөө их нууж ин гэдэг чинь маш том асуудал тэнд байна л гэсэн үг шүү дээ. Тэр хин нэгэн тэр түүнийг ингээ мэдээд илчлэгдээд тэгээд одоо тэр байдал нь ингээ эргээд өөрийг нь зовоох учраас ингээ өөрийгөө хамгаалж байгаа л тэр нөгөө нэг механизм юм да тий хамгаалаад байгаа байхгүй тэр хүн чинь ингээ сэтгэлийн өвтгмөөргүй байна эсвэл ямар нэгэн төгшөр айдас ямар нэгэн зөрчилтэй би болмооргүй байна тулмааргүй байна гэд ингээ нэгсэн да өөрийгөө ингээ хязгаарлаад тэгээ ингээ нэг өөрийгөө нэг хайрцаг дотор хийгээ тавьчихин гэсэн үг шүү дээ. За ер нь бол гол юг ин ухаа гаргаад ирлээ шүү дээ тий. Тэгэхээр манай сонсож байгаа хүмүүст бол маш ойлгомжтой болчихлоо шүү. Өөрөстэй яг очирчлтганаа олоод ухаад гаргаад ирэх юм бол нөгөө гаргалгаанд гараад ирэх нь шүү дээ. За тэгвэл энэ дээр анхаарах хэрэгтэй юм байна гэд. Аха. Цагч манай нөгөө юм санасна. Санц. Аа за. Санс шүү. За нэг гурван юм санала. Аха. Бүр олон болгоцсон нөгөө нэгийг. За нэг хоёрдох нь болохоор юм байна. Ер нь ингээд жоохон нас нь ингээд явахын хэрэг нэмэгдхийн хэрэгэр манайхан чинь нөгөө баав ахтай бол зүгээр хайр сэтгэлгээд ингээд сонгоод за тэгэл нөгөө яг үндэ хайр сэтгэлээр сонгосон байгаа хүнээ цаашаа яг үнэхээр миний хань болох үгүй лөө гэж бодлого бараг л хайртай юм чинь тэгэл нэг мэдгэж ирэмсэл ингээд суццгаач чаж штэ. Нас нь нэмэгдхийн хэрэгэр 30-аас дээш ч юм уу эсвэл 27-8-аас дээш болоод ирэхээр шаардлага нь айгүй өндөр болоод байгаа байхгүй.
За тэгэл байр машин нөгөө гурван төрх төвтэй хүмүүстэй сууна гэдэг шүү дээ. Байр машин компани. Тэгээд дээрээс нь хадамжтай байхтай царайлаг байх хэрэгтэй. Амар хэм шаардлага тийм. Шаардлага нь улам өндөрсөд байгаа чинь тэр нь хин нэцэх юм. Хин нэцэх шүү дээ. Тийм төгс төгөлдөрхөө юм уу? Инкер нөгөө суухад бас оройтой байгаа. Бас нэг шалтгаан байж болох юм. А хоёрдугаар гуравдугаар шалтгаан нь юу гэхээр манай Монгол тасны ганц бие хүмүүсийг айгүй их ажилуулж байна. Улсын болоод хувийн байгууллагууд яг гоно. Хүүхдтэй юм чи яах юм? Хүүхдтэй энэ тэр ингээ яваад өгнө. Ганц бие хүмүүс чинь орой ингээл би одоо шилэл тэр нөгөө ганц бие одоо хүнтэй суугаагүй байгаа найз руу орой би ингээл эсгэл заалахад ажил дээрээ суучдаг байхгүй. Гэхдээ чи хараа чи, чи гадуур гараа чи. Яг тэгт. 6 гээд ажил тарсан бол гараад өөр тийш яваач. 7-8 гэхэд ажил дээрээ сууж байна. Тэгэхэр чи энэ хүн ерөөсөө ингээ маршрут нь гэр ажил болчихж байгаа. Аха. Тэгээ ингээд энэ дээр аа за ярь дуусаг байсан. Тэгээ заавчлаа. Тэгэхээр энийг бас нөгөө би өөр бас нөгөө аж ахуйн хэрэглээ явж байгаа хүн. Би бас доороо хүн ажилладаг хүн. Би бол энийг айгүй эсэргүүцээд хүмүүсээ яг цагт нь тарах хэрэгтэй. Яг 6-д бол 6-аа тараад та нар бусад цагаа гэр үлдээ, найз нөхдөд өөр юм зарцуул. Битийн найзтай суралдаатай. Яв гэ баг хөөгөө явуулдаг байхгүй. Тэгэхээр энэ дээр бас ингэж анхаармаар байгаа. Тэгээ өөрснөө эндээ санаачлахтай ингэж эртгэн тараад гадуур дотор орж гараад тий. Ингмээр аа 3-т нь болохоор энэ хүнтэй суухгүй байгаа энэ бас насны өвчин байгаа хүмүүс чинь ер нь ингэ хараад хаад Монголдо уцсан яг Монголоос гадагшаа гарсан хүмүүс гэхээсээ илүүтэй гадагшаа бай явцсан гадаад дотоодын одоо нэг галуу шууны мах идсэн хүмүүс Монголд амьдраад байгаа хүмүүс одоо нэг насны явцсан хүмүүс чинь бас арай сонгон арай оройд сонгодог шиг ингээ хараад байна. Айгу тайван баг шиг байна тий. Тий ингээ ерөнхийдөө мэддэг угаасаа ийм хой сонгож болно. А тий ингээ тэгж аа болно гэж гэдэг юм уу нэг жоо тайван байдлаа. Одоо манай найз бол яг тийм шүү дээ. Ингээ өөрөө ингээ гадаад дотоод аяга олон жил болсон. Тэгээ энд ингээ байж хад тий тайван би өөр үсгүй нүү угаасаа арай болог юуд нь яардаг. Ямар нэг тийм сэтгэл зүйн асуудал байна гэхээр нэг тийм сүртэй байхгүй мөртөө зүгээр л өөрөө яардаггүй. Ийм байдлаас болоод яахгүй байж болно. Аа тэгэл энэ бүхний хэсэг зүгээр би ингээ сая тойр яраг ингээ сонсоо сууж хад өөрөө ч гэсэн дүгнээ сууж хад ерөөсө явж явж ерөөсө бүх юм сэтгэл зүйдээ салбаатай. Та дүн эцсийн дүн тийм нэг иймэрхүү байдлаар сууж байгаа. Аха. Төрөний тэр бас тэр ярьсан дээр одоо тэр нөгөө нэг юу ганцаараа байгаа хүмүүс маань эргээд нэг болвол ингээд одоо маш эрчимтэйгээр хайж эхэлдэг. Тэгээ ингээ хайгаад одоо тэр чинь ингээд мухардаад байна шүү дээ тий. Тэгээ ингээ мухардаад ирэхлээрээ нөгөө тэр төгшүүрээ дарахын тулд одоо хүнтэй суухгүй бол болохгүй тий яарах хэрэгтэй яана одоо нэрэл ладад ингээд муун л үлдэх үедээ гэдэг төгшүүрээ дарахын тулд бас ингээд ямар нэгэн одоо муу зуршил давтах ч гэдэг юм уу тий эсвэл бүр ингээд өөрийгөө ингээд ажиллаар завгүй байлгах ийм хандлага бас хүмүүс агүй харагддаг. Тэг нөгөө мэдрэмжий чинь тэр альва мэдрэмжийг ер нь ингээд дарах тусам тэр чинь эргээд нөгөө гарч ирэхтэй ингээд маш хүчтэй болж гарч ирдэг. А гэтэл тэр нөгөө дарагдаад байсан мэдрэмжийн гинт хин нэгэнд дурсан чинь тэрийгэ нөгөө нэг ялгахгүйгээр те одоо энд миний цаашдаа ингээд явах амьдрал мөн үү биш үү гэдгийг ялгахгүйгээр ингээд одоо тэр дурсан мэдрэмжиндээ хөтлөгдөөд ингээд буруу сонголт хийх бас үүсэхгүй байхгүй юу. Тэгээ нөгөө нэг чиний удаан хүлээсэн тэр нөгөө нэг сайхан амьдрал мөрөөдсөн мөрөөдөл минь явдаа болно шүү дээ. Тэгэхээр бас ингээд энэ бид нар бас ингээд залуугасаа мэдрэмжээ ингээд дарахгүйгээр бас ингээд тодорхой хэмжээгээр ил гаргадаг эсвэл тэр төвшөөд байгаа тэр төвшөлтөйгөө нүүр тулж сурах тий. Тэгээд нүүр тулснараа одоо төрөөний нөгөө нэг юу яаж байгаа шүү дээ. Зожигрох эсвэл одоо дотносох мэдрэмж гэж байгаа шүү дээ тий. Яг энэ хямралыг бид ингээд аль алинийг нь ингээд давж туулах шаардлагатай байдаг байхгүй юу? Тэгжээч одоо энэ нөгөө нэг юу сэтгэл зүйн хувьд өсдөг. Тийм учраас ер нь бол яа намайг одоос. За тийм учраас ер нь бол яах хэрэгтэй. Оо яриа маань бүр байхгүй болоо гэвчлээ. Хажуунаас хүмүүс орж ирээд байна. Аа за за. Аха. Тэр хямрлаа ер нь бол давхын чухал.
Аха. За хэдүүлгийн бас цаг нэлээ явсан байна. Тэгээд гурулаа яг гурван өөр талаас харж ярьж байгаа нь маш авааштай байгаа гэж би бодож байна. Яг тэгэхээр гурулаа л нэг юм ээ гээд ингээл нэг л юм а яриад байл бас сонсож сонсогчд баан ч гэсэн бас яг ингээд нэг тийм таатай байх бах. Олон талаас ингээд яриад хуржээж дээрээс нь сонсогч өөрөө дөрөвдөг, тавдах, зургаадах бодол нь байгаа. Тэгээд подкастын доор комментудаа үлдээгээд энэ дундаас бас залуу охтууд маань болон ганц бие эмэгтэйчүүд маань энэ зөвлөгөөнүүдийг энэ бүх ярианд дундаас ингэж аваад өөрт тохирсныгаа бас өөрөө өөрийнхөө үзэл бодолтой нийлүүлээд цаашаас аваа явал зүгээр байх. Тэгэхээр гурулаа өнөөдөр яг өөрөө өөрсдийнхөө хувьд ганц бие байгаа болон ирээдүйд одоо хүнтэй суух эмэгтэйчүүдэд өгөх зөвлөгөөнүүдээ тус тустай өгчий те. За тэгээд би чи болгоод эхлүүлчихв. Би бол маш тавчхан нэг гурван юм бэлтчихлээ тий. Би бол за залуу охтуудад за охтуудад шүү залуу охтуудад 25 6 хүртлэх хүнтэй суугаад хэрэггүй гэж зөвлөхийг хүсдэг. Яагаад гэвэл тэр болтол эхлээд өөрийгөө маш сайн боловсруулах хэрэгтэй. 10 жилээ төгслөө, их сургуулаа төгслөө, ажлын байран дээр гарлаа. Энэ бүх процессыг яг үе шатар нь яваад туулаад тэрний дараа өөрөө өөрийгөө хин бэ, юунд туртай бай, бүх юм ойлгож ухаарсныхаа дараа эрэгтэй хүн яг эр хүн байх талаас нь, хань ижил байх талаас нь зөв сонголт чадвах гэж би итгэдэг. Ингээ зөв сонголт хийж чадсан хүн яг эрэлт бол хүүхдтэй болно. Хүүхдийнхаа өмнө бид нар ч ээж болохоор хариуцлага хүлээдэг. Юу ч мэдгүй 18, 19 настай ээж байхныг өөр боловсрсан, бас мэдлэгтэй, туршлагатай арай нэг өөр үнцгээс сэтгэл санаа, сэтгэл зүйн төлөвшсөн эмэгтэй ээж байх бас нэг өөр. Тэгээ тийм учраас зөвхөн ганцхан нөгөө эр хүнтэй суух өөрийнхөө хувь хүнээ бас бодолгүй ирээдүйд гарах хүүхдтэй бодоод өөрийгөө бас жоохон боловсруулж ийж хүнтэй сууж хүүхдтэй болох хэрэгтэй гэж би бол боддог. Тэгээд өөрөө хэр хөгжиж боловсрсан байна. Тэр хэмжээгээр хүүхдтэй маш сайн зөв хүмүүжүүлж өсгөж, ядчил зөв хүүхдтэй зөв тээж чадна гэсэн дээ. За гэх мэт ингэдэг өөрийгөө эхлээ заавал хөгжүүлж бүх талаас нь мэдлэгжүүлэх хэрэгтэй, боловсралтай болгох хэрэгтэй. Залуучуудаа уулзаж нөхөрлөө, таньж мэдэх хэрэгтэй, эрэгтэй хүн гэж ямар байдгийм бэ гэдгийг. Тэгэхгүй зүгээр шууд эхнийхээ сонголтоор ч юм уу суух юм бол бас их өрөөсгөл. Үнэхээр ацтай өстой нэг усах таленттай, ацтай мундаг хүмүүс бол маш сайн зөв сонголт хийсэн тохиолдлууд байдаг, насаараа сайн амьдсан хүмүүс байдаг. Гэхдээ охтуудаа өөрийгөө хамгийн түрүүнд боловсруулаарай л гэж захимаар байна. За, ингээл болоо. За минийх болохоор бас утга нэгээ. Тэгээд ер нь бол хүнтэй суухаас өмнө яг өөрийнхөө мэрэгчл болон сонирхдог зүйлээ доктортой болох хэрэгтэй. Амьдралын зөв дадал хөвшилд орсон хойно ингээд хүнтэй суух юм бол яг тэр нөгөө дадал хөвшлөрээ ингээд гэр бүлээ ингээд одоо удирдах авч явахд гэдэг юм уу те гэр бүлтэй болоод ингээд цаашдаа явахд ер нь бол маш тийм дөхөн байдаг. Тийм нөгөө зөв дадал хөвшлийг ингээд хүмүүс ингээд бий болгож чадаагүйгээс болоод гэр бүлтэй болон утаа одоо тэр зүйлүүдээ орхигдуулах ч гэдэг юм уу те өөрийнхөө нөгөө ажил төрлийг эсвэл одоо сурч боловсрохооч гэдэг юм уу эсвэл сонирхдог зүйлээ ингээд орхигдуулах те эсвэл одоо нөгөө нөхрийнхөө шууд ингээд химэнлэр амьдраад тэгээ нэг юм ад жаргалгүй амьдраад байгаа юм шиг мэдрэмжтэй байгаад байгаа учраас ерөөсөө тэр амьдралын зөв дадал хөвшил тэр мэрэгжил тэр хийдэг ажлаа доктортой болгосны дараа л ер нь бол хүнтэй суух нь зөв юм болоо л гэж би хавда бодож байна. Болно. Тэгээ. Тэгээд дөрөвнөө үс хоёрынхаа ярьсан дээр нэмээд. Төрөний нөгөө ярьчихсан хэрвээ ярилцсан сохон бол бас нэг эрсдэл байна вөхөр. Насны хүрэх хүмүүс чинь нууц амраг болох эрсдлийг өндөрөд. Хүнтэй суугаагүй учраас нөгөө хүнтэй суутсан ихнийхтэй ямар нэгэн байдлаар сэтгэл ханамжгүй. Тэгээд өөр ингээд өөр хүн ингээд ганц бие хүнийг хараа явж байгаа ирч үзэн байгаа шүү дээ. За тэгээд цаад хүмүүс чинь өөрснөө ихнэргүй болж үжилсэн одоо юу гэж вэ? Ихнэртэй мөртлөө ингээд өөрт чинь яг хайртай юм шиг хандана. Тэгээд гихмичлэнээр ингээд өөрийн мэдлгүй сэтгэлээ зарчаад болохгүй нууц амраг болох эрсдлийг өндөртэй. Байнгын тэрсдэл тунд байдгийг бэлээ. Одоо ингээд хийж байгаа хүмүүсийн эргүүлж байгаа хүмүүсийн харахад дандаа хин гэр бүлтэй. За тийм байна. Тэгэхээр яг энэ эрсдлээс өөртөө сайн хамгаалаарай гэж хэлмээр байна. Харин яг дөнгөж нөгөө насны арай залуу баг дээрээ суух гэж байгаа хүмүүсэл гэж бодъё тий. Тэгэхээр тэднэрт ер нь зүгээр
тэрийг нь нас залуу хөвшин гэхгүйгээр ер нь би зүгээр яг миний хувьд хоёрын дуршлагаас харахад яг ингэ манайхан ч угаасаа нөгөө бэлгийн харьцааны талаар тийм хангалттай мэдлэг боловсрал байхгүй улмаас юу юуны тухайн хөрөлгөө найзлаа тийм шууд бэлгийн харьцаанд оролцоод эхэлчихдэг байхгүй. Тэгээд ямар нэгэн байдлаар жирэмслэн ахуул нөгөө хүүхдээ ахуулна ингээл тэр харьцааг шууд ингээд цаашаа өргөжлүүлэх магадлал өндөртэй. Яа тэгэхээр баг албан хүчний тийм шаардлага хүчээрч юм ингээд шууд тийм сонголтод хүрчихэж байгаа байхгүй. Тэгэхээр анханасаа ямар нэгэн хүнтэй харьцаж хэлж байгаа бол жирэмснээс хамгаалах аргыг маш сайн авч байгаа ч гэж зөвлөмөр байна. Бэлгэвч хэрэглэх юм бол бэлгэвчээр хэрэгэл. А тэгээ одоо тэр октоудын спрас гэд гарсан гэж байгаа нь тэрийг нь тавиул ээж нар октоудаа маш сайн анхаар хэрэгтэй. Би бас бүр амар бодит юу л яриад тах шиг байна. Аха. За тэгээд бүр ингээд яг хэлэх юм бол найзлаад нэг хэсэг хугацаанд амьдраад үзээч. А хин үйлсбтэр бол нэг бас нэг харьцангуй бас нэг судалтгийнхаа хувьд нэг гайгүй хүмүүстэй суудсан байна. А хэрвээ ингээд адан таараагүй зүгэнгэж ингээд хамтж амьдрах хугацаанд богн дөнгөж нэг найзлаа хитгэн сар болоо суулаа гэж бодох хэрвээ тэр хүн чинь таныг зоддог хүнтэй сууч өсвөл айх уу хүнтэй эсвэл матгүй мансуур нөгөө хар тамхинд мансуур хүнтэй суудсан бол одоо яана. Хэцүү шүү дээ. Тэгээ ингээд нэг салсан амьдралын түүхтэй болох байхгүй. Тэгэхээр анханасаа хэсэг хугацаанд амьдарч үзээ тухайн хүний характер ямар байна, өөрт нь яаж ханддаг. Анх бол ингээд зүгээр найзаа явж чад. Гэтэл өнгөрсөн юм байх, уламжлах, хайрлах тий. Тэр бол зүгээр байх шүү дээ. Тийм бол зүгээр л өөр. А яг бодит амьдрал дээр хамт амьдраад хэлэхэд нэг хэсэг хугацаанд хань амьдрахад доор хайш нэг жил ч юм уу хамт амьдрахад тухайн хүн үнэн сэтгэлээсээ өөрөө чи халамжлаад байх үгүй юм гэдэг мэдээдсэн. Тэр зүгээр нэг өнгөн зуу таны хуурах гэж өөртөө татгаж л гэсэн байноу тэр нь мэдээдсэн. Тэгэхээр хэсэг хугацаанд амьдраасай, амьдраач ээ гэж зүгээр байна. А тэгээ хамгийн сүүлд нь болохоор юу ч хэлэхгүйгээр за яг хөө ингэж нэгэн хүнтэй суудсан байлаа гэж бодгээ залуу хүмүүс маань сонголтоо хийцэн. Тэ яг хэдийн залуу хүмүүс ялгаагүй. Та хэд маань анханасаа хөө одоо яг өөрийнхөө хүссэн тэр хүн болоход анханаас нь өөрт нь ингэ сайн хөө сургаач. Одоо юу гэж хэлэх юм. За шилбэл хүүхдээ чинь хүүхд дөнгөж төрчөөд ярь чадахгүй, яаж чадахгүй, хоолооч идэж чадахгүй шүү дээ. Баг багаар ингэ сурсан шүү дээ. Тэр шиг ингэдэг өөртөө анханаас нь ингэ бид нэр зүү ингэ залаад хамгийн гол нь тэрийг суралцах хэрэгтэй дээ. Бид нар өөрснөө суралцах хэрэгтэй. Тэгээд давхраас нөгөө үнийг ингээ баг багаар суралцуулах хэрэгтэй. Тэгжиж ингээ залаад амьдралаа урт удаан үргэлжлүүлэх боломжтой учраас одоо нэгэнт одоо сонголт ийм манаа нөхөр ийм тийм гэд одоо тэгвэл хаалч нийлэн гэхээсээ илүүтэй тэр тал дээр бас анхаараасай л гэж хэлмээр байна. За та хоёртаа маш их баярлаа. За манай сонсож байгаа сонсогчд манаас бидний саналуд дээр нэмэх зүйл байвал бас подкастын комент дээр та бүхэн заавал үлдээгээрэй. Тэгээд маш олон эмэгтэйчүүд нэг дор цуглараад өөр өөрсдийн үзэл бодлыг хамтдаа хуваалцаад хамтдаа зөвлөөд энэ дундаас манай залуу охтууд маань ялангуяа мэдээллүүдийг өөрсөндөө тусгаж авч байгаах гэж найдаж байна. Тэгээд бидний подкаст маань маш амжилттай явж байгаа. Тэгээд гараад нэг удаагүй ч гэсэн зөндөө олон охтуудаа сэтгэлээ илгээгээд хүмүүс мэддэг болоод яг эмэгтэйчүүдэд зориулсан гэдгээр маш гоё амжилттай учраас та хоёрт бас дахиад баяр хүргэе. Маш баярлалаа. Ингээд цагаа зориулсан. Нэг онгороод тэгэхэд нэг мэлчихв. За. Сэтгэл их өөрч инөө ингээд нэг мэлчихв. За нэрээ шүү. Ги нэг юм хэлж мартчихвэ. Сая бол та одоо хідүүлэгийн дүгнэлтээр бол ер нь бол 25-аас дээш насндаа хэрэглэх юм бол илүү тохиомжтой гэж ярьлаа шүү дээ. Тэгээд дүгнэлт хэлээ. Гэтэл одоо октод чинь залуу үе дээр дурсчихараа сорчдаг байхгүй. Юу тэр нөгөө хүнээ зүгээр нөгөө хүнээ л бодоод байгаасш яг эсвэргээр нөгөө хүн яг амьдрал нь хань болох нөхөр болох мөн үү биш үү дүгнэлтийг чадваргүй. Тэгээ ингээд явж идэх шууд нөгөө бэлгийн харьцааны асуудал явагдаа. Тэгээ шууд зэрэгтэй явагдаа. Тэгээ шууд гэр бүл одоо ингээд явчих таах байхгүй. Аха. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг нөгөө позитив монголиансын хамгийн анхны дугаар лөө нөгөө агапи хайр, эрос хайр гэдэг нэг ярьсан нэвтрүүлэг байдсан шүү дээ, тий. Тэр нэвтрүүлгийг хүмүүс олж үзээсэй гэж бодож байна. Тэгээ саяны энэ сэдв дээр болохоор юу яавал зүгээр юм бэ? Нөгөө тэгвэл нэгэд залуу бахтай хүнтэй суудсан залуу одоо тий гэр бүлүүдэд зориулсан бас нэг өөр тийм
подкаст байж бас болох юм байна тий. Тий, яг гоо. Аха, нэгэнт залуу байхдаа суудсан. Тэгээд амьдрал нь сайхан болоо, зөв сонголтоо хийцэн явж байгаа. Эсвэл жоохон асуудалтай байгаа, тэрийгээ бас зохицуулах одоо шаардлага үүссэн ч гэдэм үү тий. Би яач энэ подкастны доор өмнө нь дэр орж исэн манай үйлст сэтгэл зүйч маань оролцож исэн нэг дугаарыг бас линкийг тавьчих. Тэгээд манай охтуудас тэрийг сонирхох юм бол дараад ороод үзээрэй. Аа тэгээд үргэлжлүүлээд хэрийг бас сонсч байна. А хэрвээ та бүхэн дахиад асуултууд байх юм бол а подкастын доор асуултуудаа бичээрэй. Тэгээд тэдгээр асуултуудаас үндэслээд бид тэгээд хамгийн их асуугдсан асуултаар дараа дараагийнхан подкастыг сонгоо явьж байгаа шүү. За тэгээд бас ташраан дэлгэхэд над руу болон биднэр лөө нэ хувьчилж бичих чагаа бол манай Positive Mongolians гэдгийн мессеж руу бичих юм бол бид нар хамгийн түрүүнд хурдан уншиж чадна. А нөө Instagram ч юм уу эсвэл миний хувийн Facebook энэ төр гэхлээр уншигдахгүй айгуул анзаарахдаггүй удах магадaltaй шүү. Тэгэхээр яг бүх асуултаа та бүхэн төвлөрүүлээд манай Positive Mongolians-ийн пэйж руу мессежээр явуулж агараа цааш та. За тэгэхээр өнөөдрийн маань подкаст энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд нилээн бас удаан ярьлаа. Тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд бас сонссон сонсогчдаа маш их баярлалаа. Ингээд энэ удаагийн подкаст энэ хүрээд өндөрлөж байна. За. За баяртай. За баяртай. Орой сайхан өнгөрүүлээрэй. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх таа гэж бодож байтал хөдөлмөр мэрэлтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхийшдаг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.